уудыг газруудыг дээрэс нь цогцлуур газар тэр тусгаан малт бус нутгад олгож байгаа газруудын олголттой холбоотой энэ хяналт шалгалтын ажлуудыг яаралтай хийж нэг талд нь гаргаж өгөөч. Би дүүргийн иргэдийн урлын даргаар ажиллаж байхдаа энэ холбоотой өмнөх одоо шийдвэрүүдтэй холбоотой бас нилээдгүй асуудлуудыг хөндөж гаргаж ирж тавьж ирсэн. Ингээд шийдвэрлэгдэх үйл хяналтын байгууллагууд руу очсон нэг хэсэг нь одоо дөрвөн зэрэг дараагийн хэмжээнд шийдэх асуудлууд байдаг. Ингээд шийдсэн шийдэгдэг үнэ мэддэхгүй ингээд алга болчихдээ. Тэгээ ийм юмнуудыг бас нэг оруулж ирж энэ газрын маргаантай холбоотой асуудлуудыг зөвсөх хэрэгтэй байна гэсэн ийм саналыг хэлж гэн тэр өмчлөх байршлуудтай холбоотой бас тодорхой саналуудыг би ажлын ороодын хурлдаан дээр уламжилж бас өгье. За баярлал. За боцогт. За албан ёсоор хоёр саналыг бас газрын албаныхандаа тавьчихъя. За эхнийх нь өчигдрийн бас хуралдаан дээр танилцуулж исэн мэдээлэл авсан. Баянзүрх дүүргийн 1-р хорооны Эрцэнке орчим, өөрөөр хэлбэл ийм артын одоо хойтлын хэсэг. Ойролцоогоор тэнд нэг 3 гарын га газар ингээ байгаа юм. За сүүлийн хэдэн жил одоо ашиглагдахгүй. Тэгээд ингээд шорог нь ухаа айцсан, барилгын одоо хог новш болоод ингээд байж байгаа юм газар. Тэгээ газрын албаныхан маань нийслэлийн цэцэг дарга ямар ч байсан захирамж гаргаад 3500 одоо метр квадрат газрыг бол цуцласан байгаа юм. За ингээд цаана нь бас цуцлагдаагүй үлдсэн газар байгаа. Тэгэхээр тэр газрыг одоо аж ахуй нэгжийн яаралтай судлаад бас дахин цуцлуулах тийм саналыг одоо аль биесээр гаргаж байна. Эхний санал. За хоёр дахь санал нь Баянзүрх дүүргийн 1-р хороо, 3-р хороо, 7-р хороо, 4-р хороонуудад одоо грашиг хуучин одоо энэ тоосон грашуудыг ихээр буулгаж байгаа. Тэгэхээр энэ буулгаж байгаа грашуудыг тэр чигээр нь нийтийн эдлбэр газраар бүртгэж одоо ингэж албаасаар ахын зүйтэй байхаа. За магадгүй одоо зарим нэг нөхдүүд тоосон грашиг буулгаад доор нь одоо гараажтай дээрээ толомын талбайтай гэдэг янз янзын одоо төсөл санаачлаад явж байгаа. Тэгэхээр тэрэн дээр бол тухайн орчмын иргэдээ саналын аваад тэр одоо бүстдээ таарсан хэмжээний одоо тэр төлөвлөлтийг хийх нь зүйтэй байх гэж ийм одоо хоёр саналыг гаргаж байна. За сая газрын албан маань энэ нийслэлийн хэмжээнд газар одоо нөхөн олгор олгох энэ одоо санхүүжилт одоо заашгүй хэрэгтэй байна гэдэг. Энэ үнэн л дээ бид нар сүүлийн одоо 20 гаруй жилийн Улаанбаатар хотын газрыг хэтэрхий их замбрааг олгосноос болж төлөвлөлтгүй маш их одоо ийм орц гарц муутай ийм одоо хот болсон багт. Тэгээ одоо зөв төлөвлөлтөнд оруулахын тулд бид нар одоо нэгэнт өгцсөн байгаа захирамжилсан байгаа газруудыг бол нөхөн олгортойгоор ингээд шийдэд ингээд явахаас өөр аргагүй болчих. Тэгэхээр энэ нөхөн олгор олгох энэ санхүүжилтийг төсвийн тодтгол дээр бол одоо төлөөлөгчийн хувьд бол одоо дэмжиж байна. Энэ газрын албанаас гаргаж байгаа саналыг бол бас ингээд дэмжиэд явж байгаа шүү гэдгийг илэрхийлье. За баярлалаа. Отсөмбөрл. За саналын хэсгээр юу яалаа Батцэрэг даргын төр байсан дээр зарим саналуудаа бид нөгөө ерөнхий 22 оны төлөвлөгөөний харж байгаа саналуудаа ажлын орооны хурал болон бусад байдлаар саналаа өгчээ. За ажлын хэсэг байгуулах саналаа энэ дээр оруулж байна. Ажлын албаны дарга Батмын дарга хоёр дахь хилцүүлэг нөө хоёр дахь хилцүүлгээ батлан штэ. Тэгэхэд цуг төслийг оруулаад ирмээр байна. Яг энэ маргаантай асуудлуудаар анхаарал тавьж байгаа төлөөлөгчдөөс оролцуулаад шаардлагатай мэрэгжлийн байгууллагын хуулийн байгууллагуудаас нь төлөөлөл нь оролцуулаад өргөн хүрээтэй ажлын хэсэг байгуулад бас хугацааг нь жоохон хойш нь нэлээд сайн тавьж өгөөд энэ хотын хэмжээнд байгаа маргаантай газрууд, эргэлзээтэй газрууд, барилгын зөвшөөрлүүдийг судалж үзэх ийм чиглэлийн ажлын хэсэг гаргах гэсэн сондыг оруулчихна. За баярлалаа. Ган зөрг. За би энэ газар зохион байгуулалттай холбоотой зарчмын санал хэлмээр байна. Бас нийт төлөөлөгчд анхаарч нийслэлийн удирдлагууд холбогдох агентлагууд бас анхаарахыг хүсье. За ер нь бол саяны ингээд төлөөлөгчнүүд асууж байгаа асуултууд холбогдох хүмүүсийн хариултаас харахад яа Улаанбаатар хотын энэ газар зохион байгуулалт хот төлөөлөлт нэг юм эзэмгүй юм шиг л байна. Хариуцлага хүлээх эзэм байхгүй. Тухайлбал энэ Усан паркийн асуудал чинь нийслэлийн эрхэм дарга нар хариуцж байгаа газар агентлагийн дарга нарын үдэн дээр л байгалийн өвөгдлийг нь
голтой ногоон байгууламжтай сүутгэл ингээл орон сууц барьж байгаа шүү. Бүгд тарж ирсэн. Мэдсэн ирэж орон сууцуд босч байгаа. Тэн ч одоо хэн хариуцах юм? Тэгээ би төлөөлөгчийн хувьд яг энэ асуудлаар холбогдох газрууд нь бичиг явуулаа, заримтай нь уулзсан. Тэгээ хот төлөвлөлтийн газартаа уулзахаар ярихаар орон сууцны зориулт төр өгсөн газар дээр нь бид нар зургийн яг тэр газрынхын зориултаар баталж өгөх зарга байхгүй гэдэг. Газар зохион байгуулалтаа ярихаар бид нар газар олгодгоо нийслэлийн засаг дарга захим жаргад юма гэдэг. Мэргэжлийн хяналтаа ярихаар мэргэжлийн хяналт зориултынхаа давуу газраа аваа дээр нь зурга батлуулсан бол барилга явж байгаа бол бид нар зогсоож болохгүй гэдэг. Хаана эзэн байна? Хот төлөвлөлтийн чинь юу нэрсэн үндэс нь газар зохион байгуулалт шүү дээ. Газраа зөв зохион байгуулж тэр байгалийн нөөц өөрийнх нь тэр өгөгдөл гол усны нөөц тэрийг хадгалж хамгаалж тэр тогтцоор нь хадгалж тэрийг яг байгаар нь төлөвлөж хамгаалж авч үлдэх хэрэгтэй. Гэтэл энийг сүтгэхээ дээр нь ингээд байшин бариулаад хараа сууж идэг улс манайхаас зур ховор шүү дээ байхгүй. Тэгэхээр зарчмын үед ийм санал хэлмээр байна. Одоо энэ газар зохион байгуулалт хот төлөвлөлтийн асуудлуудыг цогцоор нь бодлогын хэмжээнд нэг засан шийдэхгүй болвол энэ Улаанбаатар хотын замбраагүй барилгачил замын дүгжилд арилахгүй яг л байна. Тэгэхээр газар зохион байгуулалт хот төлөвлөлт энэ ерөнхий архитекторын бас өгдөг зөвшөөрлүүдийг нэгтгэх асуудлыг энийг нэг мөсөн бодлогын хувьд суур үндсээр нь шийдэх асуудлыг нэг яаралтай яар шийдэхгүй бол болохгүй юм шүү. Энийг бас иргэдийн хурлаас нийслэлийн засаг даргын тамгын газар холбогдох нийслэлийн засаг дарга анхааралтай авч нэг шийдвэл яасан юм бэ? Зүгээр төлөлгөө гээд нэг жагсаалт баахан газар тэнд 100 га, тэнд 50 га, тэнд ингээ багаар нөгөн гээд ямар ч уялдаа олбоогүй. Олгоол баталчдаг, тэрүүгээр нь олгочдаг. Тэгэл хажууд нь 07 га-гаар 2-3 газар дээр орон сууц байрна гээд хүн зөвшөөрөл авчиж байгаа шүү дээ. Тэгээд нэгэн тэгээд өгсөн газар дээр 07-700 м квадрат дээр хүн барил орон сууц байрна гээд хоёр зэрэгэлдэй газар дээр байшин барихаар чинь барилга хоорондын зай алдагдана шүү дээ. Тэнд явган зам гарахгүй шүү дээ. Зогсоол гарахгүй шүү. Ойлгомжтой шүү дээ. Энэ бүх юмны чинь үндэс чинь газар зохион байгуулалтаа. Тэгэхээр энийг одоо бүх шатнтаа анхаарч, ийшээгээ анхаарч, энэ бодлогын алдаагаа засч, нийслэл дээр энэ газруудыг нэгтгэх юм уу? Ямар байдлаар уялдаа холбоотой ажилт эргээд нэг хариуцлага хүлээх эзэнтэй болгомоор байна. Ийм л зүйлийг хүсэж байна. Энэ дээр бас бүх төлөөлөгч нар бас анхаарч дэмжиж ажиллахыг хүсье. Баярлалаа. За өнөөт. За ерөнхийд саналууд ер нь тохирдож байна. За газар зохион байгуулалтын тал дээр бол тэр би бол сонгогдсон дэргийн хандлаар ярих гэсэн ба. Яг нь Ярмаг орчмын замын уртлалтлаар тусгай хамгаалалтын газар нутаг байгаль орчны яамнаас газрын зөвшөөрөл олгогддог. Гэхдээ барилгын зөвшөөрөл эскиз зураг А даалгавар манайхаас гардаг. Тэгээ одоо бол анх Ярмаг орчмын төлөвлөлтийг би анх зургийг харж ирсэн их л сайхан зураг байсан. Одоо тэр зүйл хизээч биелэгдэхгүй байсан. Одоо би тулаг даргаас болон одоо ерөнхий архитектор байхгүй шүү. Нацаг дөрж дарга. Нацаг дөрж дарга төгсөл тавих, санал тавихад ер нь дахиж Ярмагийн орчим замын урдал тусгай хамгаалалтын газар нутагт битгий А даалгавруулан эскиз зураг баталж өгөөч. Тэрнээс ч болоод яг Ярмагийн төгжрлөөс бүх хүн мэдчихэв. Одоо Чингисэн олон улсын сэтгүүлд рүү бүх хүн тэрүүгээр дамжиж өнгөрч байгаа тухайн замыг яаж. Тэгээ гэхдээ хайр хулн гадшаа явах болохоор тэр замаар төгжрөл үүсдэг. Тийм болохоор энэ дээр тулаг дарга та нацаг дээр дарагтаас уламжилж өгөөрэ. Төлөөлөгч ийм санал гаргасан шүү. Дахиж Ярмагийн орчим тусгай хамгаалалтын газар нутгт тэр эскиз зураг болон А даалгавар битгий батлаач. Сүүлд жил орчим нийслэлийн засаг дарга захирамж гаргаад тэрийг бол нэг хэсэг хугацаанд зогсоосон байсан. Одоо буцаад хэвэнд орцсон. Одоо тэр орчим баригдж байгаа барилгын үйл ажиллагаа явуулж байгаа тухайн орчинд амьдарч байгаа иргэдийн аюулгүй байдал болон эрүүл аюулгүй орчинд амьдрах эрхийн зөрчөд эхэлсэн. Маш их гомдол ирж байгаа. Тэрн дээр хяналтаа байдаг чигээр тулах дараа суудлаа бусад арай агентлагууд руу бас санал хүргүүлэх хэрэгтэй юм байна лээ. Энэ дээр ер нь цаашдын нэгцэн арга хэмжээ авах хэрэгтэй. Нийслэлийн засаг дарга болон байгаль орчны сайд хамтарсан ажлын хэсэг байгуулсан холбогдох албаны хүмүүс нь орж тэр ажлын хэсэгт орж ажиллах ба энэ тусгай хамгаалалтын газар нутгаар ямар нийслэл болон байгаль орчны ямар бодлого барьж ажиллах юм бэ? Ерөнхий төлөвлөгөө нийслэлийн ерөнхий төлөвлөгөө энэ дэр цаашаа хэрэгжих юм уу, хэрэгжихгүй юм? Одоо ер нь бол бүгд байгалийн цогцлбөрт юу лээ? Альжуулчин цогцлбэрлийн барилга гэдэг юугаар эскиз зургаар А даалгавар аваад явдсан байл. Тухайн А үлдвэрийн 4-р хороонд одоо өнөөдрийн байдлаар бүртгэгдсэн үрдэлтэй 22700 иргэн байгаа.
өшөөч нэмэгдэнд энэ ягаад үйлдвэрлэлийн гэрчлэгэн гараагүй байгаа бүртгэлгүй маш олон иргэд байгаа. Үнийгээ дагаад төвлөрөл нь ихсдэг. Хувийн сургууль цэцэрлэг маш ихээр баригддаг. Ярамгийн орчинд одоо миний зүгээр тооцоогоор 8 орчим хувийн сургууль байгаа. Энийг дагаад өглөө болгон эцэг эхнэр хүүхдүүдэд өргөж өгдөг. Бүглэрэл үүсдэг. Зарим хэсэг нь болохоор нийслэлд бид нар болохоор төвжирлээ төвлөрлөөс харуулъя гэж яриад өгдөг. Тэнгүүт хот байгуулалт газрын алба одоо байгаль орчны яамных нь болохоор тэр бүр идээд өгдөг. Тэгээ бид нар энд яриад ах төвжирлээ буруулыг төвлөрлөөс харуулъя гэж яриад өгдөг. Энэ мань өөрөө яг хөрсөн дээр очир шал буруу тийш яваад. Энэ дээрээс хатан анхааруулж хэлмээр байна. Ийм саналтай. Утган Баатар. За баярлалаа. За надад нэг санал байна. За энэ усан барах талбуудаас сая төлөөлөгч хаач ярьжлах швэн. Ер нь бол яг тулг дараа ярьж байгаа бол барилга төвшөөрөл өгөөгүй. Аа нөгөө талд нь зогсоох асуудал, мэрэгжлийн хэлтэй асуудал гэд хоёр байгууллага үндсэндээ бараг хоёр тал руугаа хараад би эндээ найдаж хагаад нөгөө төлд нь 4 5 одоо 7 8 дахь барилга барьцсан. Тэр энийг одоо хоёр байгууллагын хоорондын уялдаа холбоо, төрийн байгууллагын хоорондын уялдаа холбоо муу гэж үзэх үү? Аа өгүүл одоо бие биендээ найдаад бүр боломж олгоод байгаа юм уу? Өгүүл тэр эрэг аж ахуйн байгууллагад нь энэний хохирлын асуудлаа яах вэ гэхээр мэдээж газартаа холбогдсон хөрөнгөний маргааны асуудал шүүхээр явах асуудал болно. Ингиж явсаар байгаад цаг хугацааны нөгөөд иргэд олон нийт ч одоо нэгэнтэй л барьцсан бол буулгаж чаддгүй нэгэнтэй гэсэн юм гээд. Яг энтэй адилхан фактуудад зөндөө байгаа Улаанбаатар хотод. Аа талбараа автсан эскизээ баталгуулсан мөртлөө яг эсрэгээр нь эскизийнх нь эсрэг өөрөөр барьчихсан 7 8 давхртай хүрдсэн мэрэгжлийн хяналт руу бас асуудлаа тавихаар мэрэгжлийн хяналт нь шийддэггүй. Одоо ямар асуудал явж байна гэхээр жишээлбэл яармаг дээр нэг факт байгаа. Одоо ямар асуудал байна вэ гэхээр гомдол гаргасан хүмүүсийн ямар нэг байдлаар тойглол а нөгөө талд нь хотоогт хөгжлийн газар дээр манай ерхийлгөө одоо энэ үгээр батлагдаж гарч байгаа гэдэг ингээд. Тэгэхээр энэ нэг гаргасан шийдвэртэй нэг та бүхэн бас нэг хариуцлагатай хандах. Эннийхээ дагуу баримж байгуулах тал дээр нь шаардлага тавьдаг. Үнэхээр зөрчилттэй зөвшөөрлгүй тийм эхэлсэн байгаа бол мэрэгжлийн хяналт руугаа дорн цаг алдалгүйгээр холбогдож хамтраад энэ ажлыг зогсоодог байдаг. Ийм баймаар байна аа цааштай ажилламаар байна. За хоёрдугаар газрын алба иргэд олон нийт рүү чиглэсэн иргэдийн энэ газар эзэмших эрхийг хангалах тал дээр даа ялангуяа гэр бүлийн хэрэгцээний зориултаар олгох тал дээр санаачлал гаргаж ажиллаач. Нийт иргэд бол энийг л хүсэж байгаа. А одоо энэ дээр бид нар ингээ харахаар төрийн албаа агчдын асуудлыг мэдээ шийдэх нь зөв. Нийгмийн асуудлыг шийдвэрлэх нь зөв ёстой. А гэхдээ нөгөө талд нь иргэдийн асуудал цуг явж байвал эн чинь бол тэгшрэхийн зарчим үйлчилж байна. Тэгэхгүй өнөөдөр иргэдийн нэгч асуудал өнөөдөр орж ирэхгүй мөртлөө нийтийн ирэх шиг нийт рүү чиглэсэн, олон нийт рүү чиглэсэн, иргэд рүү чиглэсэн юм байхгүй мөртлөө а төрийн байгууллагын албаа агчтайх асуудлыг шийдвүүлэхээр оруулж ирээд байгаа нь энэ л яг өрөөсгөл харагдаад байна шүү. Энийг сайжтай анхаараарай. За 3 дугаарт хаан уулын 4-р ото албатталтаа асуусан юу нөтлөөлөгч ярьлаа. Бүтээр одоо яг нэг тойрон төлөөлөгчнөр. Тэгэхээр 4-р хорооны иргэдэс бас энэ нийтийн хэлбэрийн газрын асуудлаар санал тавиад байгаа. Одоо тэр мөн хада орчмын баригдсан орон сууцны хороолын иргэдэс нийтийн хэлбэр газар буюу иргэдийн одоо амар цугаалгын талбай тийм байхгүй байна. Одоо байгаа хоосон орон зайг нь аж ахуйн нэгжээр олгогдсон байна. Нөгөө аж ахуйн нэгж дахиад ийм орон сууц барих юм байна гэсэн мэдээлэлтэй байна. Тэгэхээр энэ дээр нь газрын алба болоод хотоогт хөгжлийн газар анхаарал тавиад үнэхээр мөнх хада тэр барилга байгууламжид томруулаад орон сууц барих заяа бол энэ асуудал нь танаахаар орж ирэх заяа бол тухайн иргэдэд шаардлагатай нийтийн хэлбэрийн газрыг гаргаж зохион байгуулж төлөвлөж ажиллаараа гэсэн юм саналтай байна. Говьсайхан. Нийслэлийн 2022 оны газар зохион байгуулалтын төлөвлөгөөнд иргэдийн саналаа тусгасан. Ингээд гэсэн хэдий сая өнгөрсөн 2 жилийн хугацаанд ковидын онцгой нөхцөлд ажилласан онцгой байдлын албан хаагчдаас тухайлбал одоо 113 дугаар тусгай ангийн албан хаагчдад нийгмийн асуудлыг шийдэх хүрээнд бас газар олголт хийж өгнө гэсэн ийм
хүсэл тавьсан. Энэ хүсэлтийн даваа нийслэлийн 2022 оны газар зохион байгуулалтын төлөвлөгөөний нэмэлт өөрчлөлтийн төсөлд энэхүү саналыг тусгаж өгөх талаар санал хураалт хийж өгнө гэсэн хүсэлт байна. Санал байна. Хүсэлт санал эс. За асуулт асууж санал хэл дууслаа. Одоо тэгээ 2 дугаар хэлэлцүүлгэнд орно. За энэ дөрөв дэх асуудлаас үндсэндээ нөгөө 2 дахь хэлэлцүүлгүү шилжиж байгаа үндсэндээ дөрван асуудал дуусч байгаа. За одоо бол бид нэр өнөөдөр энэ 5 дахь асуудлаас эхлээд шууд одоо шийдвэрээ гаргаад явах ийм одоо журамтай байгаа. Ингээд нийслэлийн газар 2022 оны газар зохион байгуулалтын төлөвлөгөөнд нэмэлт өөрчлөлт оруулах тухай асуудлыг 2 дугаар хэлэлцүүлэгт шилжүүллээ. За 5 дахь асуудал нийтийн эдлбэр газрын байршил хэмжээг тогтоох тухай асуудал танилцуулга Батцөрг. За. За нийслэлийн нутаг дэвсгэрт нийтийн эдлбэрийн газрын уяшил хэмжээг тогтоох тухай танилцуулъя. За нийслэл Улаанбаатар хотын нийтийн нийслэл хотын хүн амын өснөө нэмтгийн хэрэг барилгажилт нэгтрэл өдрөөс өдрөд нэмэгдэж байгаа. Өнөө үед нийслэлийн гудамж талаа ногоон байгууламж нэмэгдүүлэх хэвэр үлдээх шинээр ногоон байгууламж амлалт зугаалгын талбай нэмэгдүүлэх зөв ёсоор талбай бол нэмэгдүүлэх шаардлага зөв ёсоор гарч байна. За нийслэл Улаанбаатар хотын иргэдийн эрүүл аюулгүй орчин амьдрах за чөлөөт зав цаг заваад ая тухтай зөв болосон өнгөрүүлэх за нийтээр зөв зохистой ашиглах хамгаалах нөхцөлийг бүрдүүлэхээр нийтийн эдлбэрийн газрыг нэмэгдүүлэх зорилготой юм аа. Завг зорилтын хүрээнд нийтийн эдлбэрийн газарт хамааруулж болох хэц байршил бусдын эзэмшилд ашиглалтанд олгогдоогүй цэцэрлэгт төрэлэн за хүүхдийн тоглоомын талбай ногоон байгууламжчгийн газруудыг нийслэлийн иргэдийн төлөөчдийн хурлаар өмнөх онод 19 онодоос 4 удаагийн хурлаар нийтээ 108 байршил 208.3 га газрын нийтлэг бүртгэж байсан. За нийслэлийн засаг даргын Улаанбаатар хотын захирчин 2020-2024 оны үйл ажиллагааны хөтөлбөр за нийслэлийн иргэдийн төлөөчдийн 2021 оны 11/33 дугаар тоталар батлагдсан. За газар зохион байгуулалтын төлөвлөгөөний 2-4 хэсэг за нийтийн эдлбэрийн газрын байршил тогтоох за дэд бүлгийн хэрэгжилтийн хангах ажлын хүрээнд за газар ашиглалтын байдал судалгаа хийж нийт 25 байршлын 17.1 га газрыг танилцуулж байна. За Баянгол дүрэг 4 байршилд 0.52 га. За Баян зүрх дүрэг 6 байршилд 14 га. За Сүхбаатар дүрэг 5 байршилд 0.65 га. Сонгон Архан дүрэгт 3 байршилд 0.59 га. За Налах дүрэгт 2 байршилд 0.49 га. За Багнуур дүрэгт 5 байршилд 0.84 га газрыг ахаар төлөвлөгөөнд оруулж ирлээ. За мөн цаашид энэ 6 дүүргийн 25 байршлын 17.1 га газрыг нийтийн эзэмшилд авснаар за тогтчлтыг саналтай 16 байршлага. За энэ дээр хүүхдийн тоглоомын талбай хийх 2. За тогтчлт ногоон байгууламжийн байршил 9. За авч зогсоолын байршил 4. За цэцэрлэг төрөлнгийн байршил 1 байгаамаа. За тогтчлт хийгдсэн бас мөн 9 байршлага. За тоглоомын талбай хэвчсэн 7 байршил, за тогтчлт хэвчсэн 2 байршил байна. За нийтийн эдлбэрийн газрыг зориултын дагуу хот төлөвлөлт, за газрын менежментийн бодлогоор хэрэгжүүлж ашиглалт хамгаалтын тогтчлтийн асуудлыг шийдвэрлэх саналыг бол холбогдох байгууллагад бол бас хөргүүлэхээр ажиллаж байна. За иймд нийтийн эзэмшлийн газрын байршил за хэмжээг тогтоох асуудлыг хилцэн шийдвэрлэх хүсье. Анхаарал тавьсан баярлалаа. За танилцуулгатай холбоотой хуралдааны дэгийн дагуу 14-р зүйлийн 14-ийн 17 заасны дагуу хэлцэж байгаа асуудлаар намын бүлэг за хурлын хороодын санал дүгнэлт за мөн одоо төлөөлөгчдийн саналуудыг бас тусгаалan хураах хэвээр. Тэгээд хуралдах Монгол Ардын намын бүлгийн санал дүгнэлт за
нийтийн хэлбэр газрын байршил хэмжээ тогтоох тухай асуудлаар. Арчилсан нам бага үлээ санал дүгнэлт тусгаалж байхгүй байгаа. Хүн нам байхгүй байгаа. За их хоёр дарга байгаа юу тусгаалсан санал? За их хоёр даргын микрофон энэ. За Монгол Ардын намын бүлэг дүгнэлтээ оншихгүйгээр зөвөр бүхэлдэн дэмжиж гэхдээ явчих. За за тэгвэл ган тулга дарга. За тусгаалсан дүгнэлт хүн байна. За тэгвэл одоо засаглал эрхцөө шинтлэхийн ороч байгаа үлээ хуралцсан. Мягмар дарга. Тусгаалсан санал байгаа үлээ. Микрофоны нөгөө. Засаглал эрхцөө шинтлэхийн ороо тусгаалсан санал байна. Яагаад тэр дандаа нөгөө хуралцсан учраас 100% саналаар дэмжсэн байгаа. За тэгвэл дэлгэцэнд төлөөлөгчд асуулт асуух төлөөлөгчд нэрсээ өгье. За Утхан Баатар төлөөлөгчөөр тас. За ган тул. За нийтийн хэлбэр газрын газарт энэ Баянзүрх дүүргийн 25 дугаар хорооны 37 дугаар байрны хажууд нэг 200 м квадрат газар байгаамаа. Бацоориг дараа энэ газрыг урд нь энэ асуудлаар бид нар Наранбаяр төлөөлөгчдөөр сумын газар дарахтаа уулзсан. Үндсэндээ болвол ер нь яг бодит байдал дээр бол энэ ямар ч боломжгүй газар хаа нэгэн газар нь ямар үед нь юу явсан алдаа гарсан тодорхой байгаа. Ерөөсөв 9 давхар хуучны байшин тулгаад та нар одоо 900 м квадрат 200 м квадрат газар гэдэг чинь ямар газар вэ? Ийм 200 м квадрат газар дээр 9 давхар барилга барих зөвшөөрөл өгсөн байна гэдэг чинь. Тэгээд түрүүн сумын газар даргаыг байхгүй байхад би асууж ирсэн. Энэ 22 онд өгсөн байгаа. Энэ хин яагаад энэ асуудлууд гинт ингээд энэ тэнд байгаа газрууд айгүй сонирхолтойгоор маш сิจгтэйгээр өгдөөд хэлвээ. Тэгэд энэ ерөнхий архитектур, шин ерөнхий архитектураас асуултад асуумор байна л да. Ерөөсө тэр хүнтэй чинь бид нар уулзч үзээгүй. Тэгэд энэ газрыг номын усныхан дагуу судалж үзээд үзээд оруулаад ирэх гэсэн үүргийг өгсөн юм а. Танаа газарт өгсөн үү? Энэ газрыг нийтийн эдлбэр газарт авах боломж байгаа юу? Нөгөө газрын тухай хуулийн 41-2 үйл нөгөө 2 жил зориултын дагуу ашиглаагүй болвол нийтийн буцааж авч болно гэсэн ийм хууль байгаа шүү. Тэгэхээр энэ 41-6 билүү. Энэ хуулийн дагуу ер нь бусад хууль эрх зүйн хүрээнд нийтийн хэлбэрт хэлбэр газарт авах боломж байгаа юу? Ийм асуулт асууж байна. За, Бацурэг. За, асуултанд хариулъя. За, Баянзүрх дүүрэгт нийслэлийн засаг даргын 2018 оны 255 дахь захирамжаар за иргэн нэмд аваад ж нэмд аваад 200 м квадратыг худалдаа үйлчлэгийн зорилт 15 жилийн хугацаагаар эзэмшүүлсэн байдаг. За энийг бид нар бас 2022 оны 4 сарын 25-нд газар эзэмших эрхийг хүчингү болох мэдэгдлийг бол иргэнд явуулсан. За мөн дээр нь мэрэгжлийн эмнэлтийн нийслэлийн мэрэгжлийн эмнэлтийн газар 5 сарын 13-ны өдөр дүгнэлт гаргуулахаар бас албан бичгийг бас хөргүүлсэн байгаа. Эний дагуу мэрэгжлийн эмнэлтийн газраас иргэн нямдаад одоо торгуулийн арга хэмжээ авч сонсох ажиллагааг хөргүүлсэн гэсэн мэдээллийг бол манайд л албан бичгээрээ сөргүүлж ирсэн байгаа. За өнөөдөр ер нь яг нь нийтийн эзэмшилд авах ажлыг бол ер нь нэлээд бас энэ ойрын хэдэн 4 жилд эрчимтэй хийж байгаа. Тэгэхээр энэ 200 м квадратыг болохгүй бид бас иргэнтэй зөвшөлдсөх маягаар нийтийн эзэмлөө шилжүүлэх юм болж байгааг бол судалж байна. Мэргэжлийн талаас бол зүгээр торгуул аваад иргэний эрхийг бол манайд л албан бичгээр ирүүлсэн байгаа. Гэхдээ бид нар сонсох ажиллагааг нь хийцэн. Иргэн нь бол тайлбар өгсөн байгаа. Дахин бас уулзалтыг бол зохион байгуулахаар ажиллаж байна. Гэхдээ ер нь эрэгчлийн төлөвлөгөөнд юм эсвэл оруулж агаад иргэнтэй зөвшөлдчөөл бид нар бас нийт эзэмшилт авах боломж бол байгаа. Тэгж бодож байна. За, Утхан Баатар. За. Төрөө зөвсөд байгаа байхгүй байсан. Асуултаа асуучаа таагүй. Одоо орж ирсэн дээр зөвсөд асуултаа асуучаа.
За би засагтаргатай онгорсноос хойш та хоёр удаа одоо уулзах гад бол чадаагүй. Сэтрэгрээ өөрлөө надад бас холбогдож цаг авсан. Гэсэн хэдийч одоо бол хоёр удаа чадаагүй. Энэ асуудал яг хувийн асуудал биш, тойргийн асуудлаар би тэнтэй уулзах гэсэн өгн. Нэгдүгээрт. А хоёрдугаарт ер нь бол яг засаг дарга бол бидэнтэй одоо оны ихэнд уулзахад бол төлөөлөгчтэйгээ хамт нэгт ажиллаж төлөөлөгчдийн тавьж байгаа асуудал дээр анхаарал тавьж тойргууд дээр нь болж байгаа асуудал дээр бас анхаарал тавьж ажилланаа. Яагаад вэ гэвэл засаг дарга бол өнөөдөр Улаанбаатар хотыг одоо хариуцж ажиллаж байгаа үүр хүлээсэн хөөн. Тэгэхээр одоо Сумын газар даргаас би одоо бас дахиад одоо бас энэ хурал дээр байгаа дээр холбогдуулаад тантай одоо би одоо бас ажлын шугамар уулзах цаг авъя. Хэзээ авч болох вэ? Уулзах болох уу? Одоо энийг одоо хоёр удаа би одоо танаас цаг аваад очив. Цагтаа очисон боловч тантай уулзах чадаагүй. Тэний ажил болоагүй юм уу? Яас юм? Надад ямар хариу өгөөгүй. За, нэг тагсаал тийм ээ. За, хоёр тагсаал газрын алба. За, 19-оноос хойш газрыг нийт хэлбэр газарт газраар бүрдгэж авч байгаа асуудал бол үнэхээр бол бас цаг үеийн тухайн үедээ цаг үедээ олсон асуудал байлаа. Ер нь л яг ба зүгээр энэ бол хөгжлөлтөө оронд бол одоо манайхны энэ гараж байгаа шийдвэрийг харахаар бол одоо нэг талтаа бол инээдэмтэй харагдчих. Яагаад тэр нийт хэлбэр газар дээр хүүхдийн тоглоомын талбай дээр газар олголт хийгээ тавьчихдаг. Одоо аргагүй ихэнд иймэрхүү харилцаа үүсгэж иргэдийн уурлаараа тогтоолоо гаргаж хамгаалж авч байгаа. За одоо энэ яг манай нийгмийн л одоо бас нэг талын эмгэлтэй асуудал. За нөгөө талдаа Бацар даргаас би бүлгийн хурал дээр байж байгаатай асуусан. Хоёр байршлыг асуусан. Хаан улс дүүргийн 17 дугаар хороонд Эремлийн зүүн талын талбай. За мөн хил хамгаалах ерөхий газар буюу Баян зүрх дүүргийн дүүрэгт байгаа талбайг асуусаа. Ер нь л засаг даргын мөрийн хөтөлбөр 4 жилийн мөрийн хөтөлбөр болоод за мөн 21-с 25 оны нийслэлийг хөгжүүлэх дунд хугацааны зорилт төлбөрийн хүрээнд бол нийтийн бие дэмэр спортыг хөгжүүлнэ гэдэг нэлээд олон заалтууд орсон байна. Саяны хоёр байршил маань угаасаа нийтийн бие дэмэр спортыг хөгжүүлэх талаар тэр заалт хамаарж байгаа. Газрууд нь байдаг. Тэр газрын одоо бид нар нийтийн хэлбэртээ аваад нийслэл тэн дээр нь дүүргэн ч юм уу нийслэл ч юм уу энэ дээр нь төгчүүлтийн нэгэд байгаа одоо баат суурин дээр нэмэгдүүлээд хийчих юм бол иргэд тэнд бол нийтийн бие дэмэр спортоор хичээлэх боломжтой юм аа. За энэ газрыг та судалсан уу? Боломжтой юу? Одоо аж ахуйн нэгжлэр олгогдсон байгаа. За ийм хоёр асуулт. Яг таньих болохоор зүгээр уулзах асуудал юм чи. Газрын албаны дээр. За асуултан хариулъя. За Эрэмлийн газартай холбоотой төгссөн танилцуулгыг бид өдөр хийсэн байгаа. За ер нь бол яг танд өгөх гэж бэлдсэн байгаа. 1900 нийслэлийн засаг даргын 1996 оны 146 дугаар захимжаа Эрэмэл ХХ дээр хаан улс дүүргийн 19 дугаар хуучнаар 1-р хорооны төгсөлт 9.5 га газрыг үйлдвэр үйлчлэгийн зорилттой 5-4 жилийн хугацаанд ашиглуулах хэрэг олгдсон байдаг. За тэрнээс хойш энэ иргэн аж ахуйн арга гал за нэг нь хоёр аж ахуйн нэгжтэй нэршилсэн байгаа. Гаминдар гэх хоёр гамбан дээр. За өнөөдөр хамгийн сүүлийн захимжаа 2016 оны за 20 нийслэлийн засаг даргын 2020 оны за хоёр захимжаар бол хугацаа сунгасан юм байдалтай байгаа. Энийг бол бид бас энэ нийтийн эзэмшилд авах юм боломж болцоог бас нэлээд бас судалж үзчихээ шийдэхгүй бол энэ анханасаа олгохтой аж ахуйн зөвлөлтөөр аж ахуйн нэгжлэр олгосон газар байлээ. За хоёр дахь асуудал нь Баян зүрх дүүргийн 4-р оны нутаг зөвсөлд байрлах хил хамаалал хөргийн газрын зүүдэл. За зүүн талд байрлах газрын танилцуулга. Энэ бол одоо бол Баян зүрх дүүргийн засаг даргын хамгийн газрын нэр дээр спорт цогцлын зорилт спорт цогцлын зорилтоор 1.3 га газрыг бол нийслэлийн засаг даргын 2013 оны 979-р захимжаар баталгааж болсон байна. За өмнө нь бол энэ спорт цогцлын газар хамгийн газраас шилжсэн өмнө 1900 за Монголын үйлдвэрчдийн эвлэлийн төв зөвлөлийн тэргүүлэгч 1988 оны анхны тогтоолтой ийм талбай байсан байна. Тэгээд дараа нь нэр шилжэхдээ дахиад нэг байршлын хойдлын хэсгийг нь бол нэр шилжүүлсэн байлээ. Энэ нь болохоор 100 АЗ хөгжил хийх гэдэг. За 2017 оны
153 удах хэмжээд орон сууц хөшлийн зөвлөлт төр одоо бол орон сууц баригдсан байт юм газар дээр ийм байдалтай байна. За өмнөх тэр төлөвлөмийн талбай бол одоо тамгын газрынхаа нэр дээр спорт цогцлолын зөвлөлтөөр ашиглаж байгаа юм байна. За ил. За за асуулт асуу дууслаа. За энэ асуудалтай холбоотойгоор санал хэлэх төлөөлөгчд нэрсээ өгье. Засаг дарга уулзах. За. Отгонбаатар төлөөлөгчдөө уулздаггүй яг байла уулзсан шүү дээ. Тий, энэ чинь. Хоёр тгэвэл нөгөө засгийн төвчөнд их хурлгээл за хотны төв аж ахуйн чиглэлээр ажил бол одоо бас нөгөө хаврын бүтээн байгуулалт одоо хэсэж байгаа ногоон байгууллагыг нэмэгдүүлэх гээд нийслэлийн ажил бас их мундахгүй. Орой өглөө 7-8 эсвэл эхэлдэг. Орой 11-12 хүртэл одоо суучлаад. Тэгэхээр тойргийнхаа ажлыг хийгээд тойргтой бас санаа тавьж байгаа бас төлөөлөгчгөл өөрөө одоо мөн. Тэр утгаар нь одоо би бүх талаас дэмжинэ. Одоо манай өн төлөөлөгч төгсөн хаан ул дүргээс бас сонгогдсон. Гэхдээ бас энэ ардсан намынхаа нөхдүүдтэй бас их тийм улс төрчгүй харьцсан юм байна шүү дээ. Утганбаатар төлөөлөгч та бас нэг хүлээж авбал гэж хоёр удаа бас хэлжсэн. Тэг миний нэг ажлын ачаал бас болчихгүй. Тэр энд бол нэг тийм улс төрийн өнцгөөс нь ч юм уу одоо тийм хүлээж авахгүй гэдэг ойлголт өөрөөс байж болохгүй. За 3 дугаар тэгвэл шүүх мөхөхийн асуудал дээр бас янз бүрийн юмнууд бас явж байгаа учраас ер нь бол дахин тийм нийслэлийн хэмжээнд одоо сонгуул Монгол явах тийм зүйлийг өндөө гаргамаар байгаа. Одоо байгаагаараа ороод тэгээд асуудлыг хандаад цаашаа явах хэрэгтэй гэдэг юм байр суурьтай би бол байгаа гэдэг бас хэлий. Энэ сонгогдсон 4 жилийн хугацаанд тойргоо сонгогдсон төлөөлөгч маань одоо тэр тойргоо сайн ажиллах нөхцөлийг мэдээ засаг даргын зүгээс би бүрдүүлж өгөх ёстой. Сонсох ёстой. Иргэдийн хурлын чуулган дээр асуудлаа 50 зүй усны асуудал. Нэрхтлэн хоногийн нэг төрлөөр үгүй одоо утасч одоо бүгд байгаал та тэгээд одоо мессеж бичээд ч юм уу Viber дээр ороод ирвэл болно. Тэгээ өглөө нэг төрлөөр шуурхаа байхгүй. Тэгээ 9 цагаас бол одоо өдөр тутмынхаа ажил дарагдаа тэгээ суужлах. За. За санал хэлэх төлөөлөгчд нэрсээ. За Наранбаяр төлөөлөгчөөр таслалаа. Наранбаяр төлөөлөгч. За баярлалаа. Тэгээ хотын дарагаас орж ирээд суусан баяртай байна. За энэ Баянзүрх дүүргийн 15 дугаар хуруунд нэг таа хүн бүгдэрийн мэдэндээ нэг бүрээд малгай шиг байшин тань нэг шатсан барилга их олон жил болж байгаа. Тэр яг уу эзэмшсэн хүн байдгийл юм шиг байлээ. Тэгэхээр энэ газрыг бол нэгэн тодо тэнд банк барьж байгаа барилгууд нь шатаад байдаг бол нийтийн эдлвэр газар болгоод ногоон байгууламж ийм болох боломж байдаг гэж би боддог. Тийм учраас энэ нийтийн эдлвэр газрынхаа дараагийн төлөвлөгөөнд энэ газрыг хамруулахыг бас бодорой гэсэн ийм нэг санал байгаа шүү. За баярлалаа. За. За асуулт асууж санал хэл дууслаа. Тогтоолын төслийг давхан танилцуулъя. Нийтийн эдлбэр газрын байршил хэмжээг тогтоох тухай. Монгол улсын засаг захиргааны нутаг дэвсгэрийн нэгж түүний удирдлагын тухай хуулийн 20-р зүйлийн 21-14 дэх заалт, 35-р зүйлийн 35-1-17 заалт, 48-р зүйлийн 48-1 дэх хэсэг, газрын тухай хуулийн 3-р зүйлийн 3-1-9 дэх заалт, 4-р зүйлийн 4-1-2 дэх заалт, 6-р зүйлийн 6-2-2 дэх заалт, 12-р зүйлийн 12-2 дэх хэсэг, 56-р зүйлийн 56-3 дэх хэсэг, нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын 2021 оны 11:33 дугаар тогтоолыг тус тус үндэслэн нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлаас тогтоох нь 1. Нийслэлийн нутаг дэвсгэрт амралт зугаалга, нийтийн биеийн тамирын зориулалттай нийтийн эзэмшлийн газар цэцэрлэгт төрөлн ногоон байгууламжийг нэмэгдүүлэх, нийтээр зүй зохистой ашиглах, хамгаалах зорилго бүхий нийтийн эдлбэр газраар тогтоосон газруудын байршил талбай хэмжээ хилийн заагийн солилцлыг хавсралтаар баталсуугаа. 2. Нийтийн эдлбэр газраар тогтоосон газруудыг бүртгэлжүүлэх, хамгаалах, зориултын дагуу тохижуулах, ажлыг зохион байгуулж тус газруудад шинээр газар олохгүй байх, барилга байгууламж барихыг хориглох талаар зохион байгуулалтын арга хэмжээ авч ажиллахыг нийслэлийн засаг дарга бүгд Улаанбаатар хотын захирагчид үүрэг болгосгоо.
За 3 тогтоолын хэрэгжилтэд хяналтад тавьж ажиллахыг за энэ шинэ хуулиар бол ажлын хороо засцсан байгаа юм. Аа за ажлын хороонд даалгаж байгаа. За тогтоолын төсөлтөд холбоотой асуулт асуух. За би тэр үүрэг олгохгүй гэдэг нь захирагчид даалгах суугаа болгосон дэр байна. За тогтоолын төсөлтөд холбоотой асуулт саналтай төлөөлөгчд байна уу? За алга байна. Тогтоолын төслөө батлая гэсэн томьёолоор микрофон системээ ашиглаж санал өгье. За санал хураалтыг зохион байгуулъя. За тогтоолын төсөл батлагдлаа. За 6 дахь асуудалд оръё. Орон нутгийн өмчт хуулийн этгээд байгуулах зөвшөөрөл олох тухай асуудлыг танилцуулга. За нийслэлийн засаг дарга бөгөөд Улаанбаатар хотын захирагч Сумын газар таныг эндэрт өрье. За төлөөлөгч нартай чото Тахын мэд үргэ. Тэгээ нийс Улаанбаатар хотыг маш эдийн засгийг бэхжүүлэх хотын томоохон төсөл хөтөлбөрийг явуулах гэдэг олон одоо нийгэм эдийн засгийн ач холбогдолтой танилцуулга одоо хийе. Нийс Улаанбаатар хот нь Монгол улсын нийгэм эдийн засгийн төвлөрсөн төв бөгөөд 2021 оны байдлаар Монгол улсын хүн амын Хуам 3.4 цай байгаагаас нийслэлийн хотын хүн ам нь 2.3 цай орчим буюу нийт хүн амын 70 орчим хувь нь манай улс 70 орчим хувь. За Монгол улсын нийт одоо бүртгэлтэй аж ахуй нэгж байгууллагуудын 231 байгууллагууд 231277 байгаагаас нийслэл хотод 177758 аж ахуй нэгж буюу нийт аж ахуйн нэгжийн одоо бараг 77% нь байрладаг. За Монгол улсын дотоодын нийт бүтээгдэхүүний 60 гаруй хувийг одоо бүрдүүлж байна. Үүнтэй холбоотойгоор нийслэл хотын автозамын төвжирлийг бууруулах, төвлөрлийг сааруулах, орчны бохирдлыг бууруулах, автозамын сүлжээг өргөжүүлэх, хотын захын гэр хорооллын өрхүүдийн амжиргааны түвшинг дээшлүүлэх, нийтийн тээврийн парк шинжилтийг гэрэл шинжлэх, эдийн засгийн чадвархийг улам нэмэгдүүлэх, суур дэд бүтц инженерийн одоо байгууламж хангамжийг сайжруулах зэрэг нэн тэргүүн шийдвэрлэх шаардлагатай олон асуудал байгаа бөгөөд нөгөө төр хөрөнгө оруулалт санхүүжилтийн их усэр хязгаарлагдмал байгаа нь нийслэл хот төдийгүй улс орны өмнө тулгуурсан асуудал болж байгаа. Монгол улсын их хурлаас 2019 онд батлагдсан Монгол улсын үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн 6 дугаар зүйлийн 2-т байгалийн байлгыг ашиглах төрийн бодлого нь урт хугацааны хөгжлийн бодлогод суурилж тулгуурлаж одоо ба ирээдүйн иргэн бүрт ирүүл аюулгүй орчинд амьдрах эрхийг баталгаажуулах газрын хэвлийн байгалийн өрөөгөөжийг төвлөрүүлэх тэгш шударга хүртээг чиглэнэ гэж заасан байдаг. Монгол улсын засаг захиргааны нутаг дэвсгэрийн нэгж түүний удирдлагын тухай хуулийн 15-р зүйлийн 15-1-ийн 4-р хэсэгт байгалийн байлгын өрөөгөөж улсын төсвийн хөрөнгө оруулалт болон бусад боломжит түшхэлэн хөгжих гэж Монгол улсын нийслэл Улаанбаатар хотын иргэцэн байдлын тухай хуулийн 10-р зүйлийн 12-р хэсэгт нийслэл хотын эдийн засгийн чадвархийг бэхжүүлэх, бие даан хөгжих баталгаагаар анхах нь төрийн үүрэг бөгөөд энэ харилцааг Монгол улсын засаг захиргааны нутаг дэвсгэрийн нэгж түүний удирдлагын тухай хууль энэ хуульд холбогдох бусад хууль тогтоомжоор зохицуулна гэж тус тусаасан байдаг. Мөн Монгол улсын их хурлын 2021 оны 106-р тогтоолоор баталсан шин зэрэгэлтийн бодлогод орон нутгийн эдийн засгийн хараат бус бие даасан байдлыг бэхжүүлэх Орон нутгийн хөгжлийг хязгаарлагч хүчин зүйлийг цаг алдалгүй шийдвэрлэх зорилгоор хот хөдөөгийн сэргэлтийн бодлого тусгагдсан бөгөөд үүн дээр нийслэл хотод тулгуурч буй асуудлыг шийдвэрлэхэд чиглэсэн төсөл арга хэмжээнүүд голлох байр суурийг эзэлж байгаа.
Дээрх хууль тогтоомжуудын хүрээнд иргэдийн эрүүл аюулгүй орчинд амьдрах нөхцөлийг бүрдүүлэх зорилгоор нийслэл хотын санхүү эдийн засгийн чадвархийг улам нэмэгдүүлэх, бэхжүүлэх, бие даан хөгжүүлэх үүднээс мөн нийслэл Улаанбаатар хотод жижиг дүнд үйлдвэрлэлтэй бичил бизнес эрхлэгч нарыг бодитоор нь дэмжих, түншлэл хэлбрээр нь дэмжих, санхүүжих их ус үрийг нэмэгдүүлэх, ажлын байрыг сайжруулах, нэмэгдүүлэх, ур чадварыг хөгжүүлэх зэрэг нийгмийн эдийн засгийн онцгой ач холбогдолтой хүртээмжтэй болох боломжийг бүрдүүлэх зорилгоор байгалийн байлгыг тулгуурлан тулгуурчгүй асуудлууд, томоохон төслүүдийн хөрөнгө оруулалт санхүүжилтийн их ус үрийг шийдвэрлэх боломжтой байна. Энэ нь урт хугацаанд нийслэл хотын хүн амын амжиргааг дээшлүүлэх, эдийн засгийн чадвархийг улам тэлэх, улмаар газрын хэвлийн байгалийн баялагын үр өгөөжөөс Монгол улсын хүн амын дээлэнхэн оршин суудаг нийслэл хотод иргэдтэй тэгш шударга хүртээмжтэй байдлаар хүртэх боломжийг бүрдүүлнэ гэж бид үзэж байгаа. Иймд Монгол улсын засгийн газрын 2022 оны 110 дугаар тогтоолоор Эрдэнэс Монгол хязгаарлагдмал хариуцлага кампанит олгогдсон хайгуулын 02-21-17 дугаар бүхий талбаад Монгол улсын ашигт малтмалын ордог ашиглахтай холбоотой харилцаанд төрийн төлөөллийг хэрэгжүүлэн гадаа дотоодын хөрөнгө оруулалтыг татах, хөрөнгө босгох, нэмээ өртөг бий болох, боловсруулах үйлдвэрийн зөвлөлийг хэрэгжүүлэх зорилгоор төрийн өмчт Эрдэнэс Монгол компанитай нийслэлхэд хамтран ашигт малтмал хайх ашиглах үйл ажиллагаа явуулах чиг үүргүйхэн хуулийн этгээдийг байгуулах хувьцаа эзэмшлийн бүтцийг тогтоох болон бусад холбогдох арга хэмжээг авах асуудлыг танилцуулж байна. Чуулганы хуралдаанаар хэлц шийдвэрлэж өгнө. Баярлалаа. За танилцуулахтай холбоотой дэгийн дагуу хуралдах Монгол Ардын намын бүлэг тусгаалсан саналтай байна. За байхгүй нь. Арчилсан намын бүлэг байхгүй нь. За хөдөлмөрийн үндэсний нам бүлгийн санал байгаа юу? Санал дүгнэлт. Биш харин тий. Баянгийн энэ нь уншчих юм аятрахт. Ярьж яриад хүн нам бүлгийн. За ингээд гурван бүлгээс тусгаалсан саналгүй хурлын хүний хөгжлийн орооны санал дүгнэлт байгаа юу? За. За. За тэгвэл асуулт асуух төлөөлөгчд нэрсээ өгье. За, ган тулга Наранбаяраар тослоо. Ган тулга. За. За энэ орон нутгийн өмчт аж ахуйн тооцоод үйлдвэрийн газар байгуулах. За энийн тэгээд Уул Уурхаан үндсэндээ бол Уул Уурхаан төрийн өмчтөө компани байгуулах. Энэ компани нь Эрдэнэс Монгол компани 34% нийслэл Улаанбаатар хөгжлийн корпорацараа дамжуулаад 66% эзэмшээд орж ирэх. Тэгэхээр энэ асуулт байна. Хоёр төрлийн асуулт байна. Нэгдүгээрт эдийн засгийн агуулгаас засаг даргаас ер нь ингээд нийслэл маань өөрөө ингэж таны сая танилцуулга дээр бол гарч байна. Байгалийн баялагийг иргэдэд нийт тэгш хүртэх за ялангуяа нийслэлчүүдэд хүртэх гэдэг. Тэгэхээр нийслэл маань өөрөө бизнесийн орлого болоод бизнес гэдэг нь бол ноогдл ашгараа дамжуулж орлого олно гэсэн үг шүү дээ. Тэр орлого өөрөө бизнес гэж орлого болоод өөрөө ноогдл ашиг аваа. Тэр ноогдл ашгараа нийслэлээ бүтээн байгуулалт хийгээ. Тэгээд иргэдэд нөгөө нэг ноос дүүгээд ягаад вүлээ эсхий хийнэ гэдэг шиг болохгүй юу? Энэ ер нь том зургаар нь та яг яаж харж байна вэ? Энэ их олон юм байна л дээ, шалтгаан байна л дээ. Бид нарт одоо эргэлзээтэй байгаа. За зүгээр дуртах юм бол нэгдүгээрт нь энэ Уул Уурхаан салбар бол ер нь цаанаасаа салбарын онцлог маш эрсдэлтэй салбар. Хөрөнгө оруулалтын талаас шүү дээ. Хөрөнгө оруулалтын эрсдэлтэй. Энэ өндөр эрсдлийг яаж харж байгаа вэ? Хоёрт Уул Уурхаатыг хөрөнгө оруулалт хийгээд яваад ашиг олно гэдэг нь мэрэгжлийн үйл ажиллагаа. Яг энэ завгураар бид чи одоо нийслэл маань тэгвэл оюуд толгой төслийн 90% төр боллоо шүү дээ. 66% эзэмшдэг. Тэгээд дэлхийд хитгэн байдаг оюуд толгой төслөөсөө гэхдээ л ашиг авч чадахгүй, ноогдлоо ашиг авч чадахгүй сууж байгаа. Тэгэхээр энэ мэрэгжлийн үйл ажиллагааг ямар байдлаар явуулна гэж бодож байгаа вэ? Гуравт ингээд хувийн секторын хийж чадах ийм ажил руу төрн ороод булаацалддаг эдийн засгийн агуулга утгаараа бол
crowded out гэж ярьдаг тийм энэ эффект эднэр гараад үнийг боломжтой гэж үзэж байгаа юу өөрөөр хэлбэл ер нь чөлөөт эдийн засгийн зах зээлийн эдийн засгийн үндсэн тогтолцоо бол төр нь бизнесийгэ дэмжиж байгаа татварыг цуглуулад тэгээд эдийн засгийг хөгжүүлдэг энэ зарчим шүү дээ тэгэхээр төр нь өөрөө бизнес хийх биш тэгэхээр ийм гих мэдчлэнгээр надад бол зөндөө жагсаалт байгаа бүгднгийн яг ер нь эдийн засгийн агуулгаараа энэ компани байгуулаад оролцож байгаа уулуурхаан нийслэл уулуурхаан компани байгуулж байгаа та юу гэж харж байгаа вэ? За хууль зүйн үндэслэл бас байна. Засгийн газрын тогтоол гараад Эрдэнэс Баянбогт компанийг байгуул сугаа гэдэг өөрөөр хэлбэл байгуулсан байгаа хөөхгүй. Байгуулсан компани дээр орох гэж байгаа гэдэг энэ тогтоолын төслийн агуулга бол тийм биш. Бас айдлын зөвшөөрөл олгоо явж байна. Гэтэл уул нь энэ компани чинь 66% нийслэл 66% гэдэг чинь одоо давуу эрхтэй 50-с дээш гарцсан хувьцаа дийлэнхий эзэмшиж байна. Ийм компани байгуулж нөгөө манай нэгжийн хуулиараа энэ бол нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын бүрэн эрх орон нутгийн өмчтэй компани байгуулах. А гэтэл энэ компанийн засгийн газар байгуулаад төрүүлж байгуулчаад тэгээд засаг дарга танд даалгах суугаа гэсэн. Даалгавар өгөөд наашаа явуулчихдаг. Энэ нөгөө үндсэн хуулийн 64-2 заасан баг нутгийн өөрөө удирдах байгууллагын эрх хэмжээний асуудлыг дээд чатны байгууллага шийдвэрлэж үл болно гэдэг. Тэгэд энэ зүгээр жижиг юм шиг боловчиг энэ нөгөө манай нутгийн удирдлагын байгууллагынхаа бүрэн эрхийн асуудлыг засгийн газар нь шийдвэр өгөөл тань даалгавар өгөөл очиж тэрийг батлуулчаад ирээгээ явуулдаг. Энэ өөрөөр хэлбэл энэ төрийн байгууллагыг эвдээд эхлэх ийм эрсдэл байгаа юм биш үү гэсэн. Надад бол ингэж харагдаж байна. Та энэ тал дээр хариулт өгөөч. Баярлалаа. За засаг дарга. За. Гэвь юу нэ эн ч одоо бас цоошин тим кейс цоошин одоо хөлбөр л да. Тэгээд анх одоо Улаанбаатар хот одоо уулуурхаан цоос шүрмлүүд шүрэлд эзэмших юм одоо бас онцгой эрхийг засгийн газар бас өгч байгаа. Тэр урд мөн ерөөсөй байгаагүй учраас энд бас хүмүүс эргэлзэх, танигэлзэх асуудалд бас тийм эрсдэл өндөр талаас нь бас харах нь үгүй эсвэл асуудал. Ягаад гэвэл уулуурхаа өөрөө чи хэлдэг үнэн эрсдэл өндөртэй салбар томоохон бүтээн байгуулалтын ажлуудыг явуулахын тулд гэхдээ эрсдэл нөгөө талдаа үргөөж авчирдаг. Тэрийгэл зөв тооцч чадвал ашиг орно л гэж ашигтай ажиллана. Угаасаа бизнес тийм байдаг. За хот гэдэг бол өөрөө мэдээж бас бизнес хөдөлгөөний үйлчлэгээний чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг. Бусад их үүсрэлт орлого олох боломж нь бас хомос. Нөгөө талдаа бид нар энэ уулуурхаагаас орж ирэх одоо энэ байгалийн баялагийг Улаанбаатар хотынхон одоо бодтой бүтээн байгуулалт ажлын байр нэмэгдүүлэх жижигдэн үйлдвэрлэхэн дээр бид нэг хөнгөлтөө одоо зээлийн их үүсвэрийг бодтой хот өөрөө бас бий болгох ч юм уу. Ихээхэн тийм эдийн засгийн одоо давуу талуудыг бий бол бас авчирна гэж харж байгаа. За төсөв санхүүгийн хувьд бол ер нь хотын эдийн засгт бол томоохон төлөкс болно гэж харж байгаа. Томоохон төлөкс болно. Хоёрдугаарт одоо шинэ Улаанбаатар хотын одоо хөгжлийн корпорац ч юм уу хотын одоо хот өөрөө одоо уулуурхаа олборлох ч нэ гэдэг ийм ойлголт бол өнгөцгөө харахад бол тэгж харагд. А ялангуяа уулуурхаан ангины оператор болон үйл ажиллагаа бусад юм чиглэлдэр бол дандаа мэрэгжлийн одоо тийм байгууллагууд угаасаа ажиллаж энэ явна. А тэгэхээр мэрэгжлийн байгууллага бол угаасаа Эрдэнэс Монгол. Эрдэнэс Монгол бол өөрөө энүүгээр мэрэгжсэн. Хоёрдугаар тэгвэл ер нь Улаанбаатар хотод дэмжих нэг том одоо тийм эдийн засгийн хөшүүрэг нь бол энэ. За засгийн газрын зүгээс бол нэг хэд хэдэн одоо арга хэмжээнүүд л авсан. Ялангуяа Монгол Улсын засгийн газрын авч хэрэгжүүлж байгаа арга хэмжээнүүд сүүлийн жил гарангийн хугацаанд бол нэрс эрчимтэйгээр одоо бас явсан. Энэ хууль эрх зүйн шинтэхлийн хүрээнд Улаанбаатар хотын эрх зүйн байлын тухай хуулийг Монгол Улсын ерөнхий сайд оюурд нь дарагтаа бас ярилцаад засгийн газраар дэмжлэг авч их хурлаар оруулж байгаа эрх зүйн байлын тухай хуулийн шинжилсэн хариулга бид нар баталсан. Энэ бол нөгөө нийслэлийн орлогыг 420 тэрбум төгрөнгөнд хүргэсэн богино хугацааны бодлого байсан. COVID-19 гарсан байсан хүнд үед бид нар эдийн засгийн харилцаа болон нийгмийн харилцаа зогсон байдалд орсон. Хурлаач одоо хийх нь одоо бас дэглэм зөрчсөн асуудал болох байсан учраас бид нар хуулийн дээрээ сууж Улаанбаатар хотын орлогыг нэмэгдүүлэх бие даасан эдийн засаг болох тал дээр нь бас мэрэгжлийн төвчөнд нь ажилласан. Энд бол манай үндсэн хуулийн цэцэд одоо байсан алдартай бас хуульч Ганзэрэг Өгш. За одоо ерөнхийлөгчийн хуулийн зөвлөх хийж байгаа бямж аргал тэргуутэ
манай хуулийн бас уртаа бэрдэг болсоо за их хурл дээр манай БНК-ийн гишүүн Чэс Хуатер гишүүдгээд бас ажилласан. Тэгэдгээр хүмүүсийн бас хүч оролцоотойгоор өнөөдөр Улаанбаатар хотын эрх зүй бүрэн эхнээсээ шинжлэхдээ ингээд явж байгаа. Энийн хүрээнд хотын төсвийн орлого урд нь байгаагүй шийдвэр нь 420 тэрбум төгрөгийн их үсрэх хотод нь хөрөнгө оруулалт хэлбэрээр өөрт нь үлдээх шийдвэрийг засгийн газар 2021 оны 5 сарын 19-ний өдрийн 146 дахь тогтоол руу гаргаж ингэж өргөжүүлж санхын сайд болон хотын дарга даалгасан байдаг. Энэ хүрээнд бидний төсвийн орлого болон бүрдүүлэх орлого шууд нэмэгдэж орчихсон. Өнөөдөр та бүхний ярьж байгаа төсөв за тойрогтой хийгдэж байгаа ажлууд бол энэ эрх зүйн шинтгэлээр хийгдэж байгаа бас ажлууд юм байна. Тэгэхээр хотын төлөө гэдэг маань өөрөө бас улс төрчихгүйгээр ер нь мэдээж шүүмжлэл за дээрэс нь бас асууж тодруулах зүйлүүд байлгүй яг уу. Энэнд бол бид нар бол бас нээлттэй ингээ хариулт хэлүүлээ. Бас хоорондоо ярилцаад ингээд хамтын шийдвэрээр ингэж одоо явнаа гэж одоо бодож өнөөдөр ийгдийн хурлаар бас ингэж оруулж байгаа. За Улаанбаатар хотын хөгжлийн хорог дэмжсэн төр хорог бас анхудаа байгуулсан өнгөрсөн жил 5 сарын 28-ний өдөр. Төр хороо байгуулсан өнөөдөр эрх зүйн чадамжийг нэмэгдүүлэхэд их хурл дээр Улаанбаатар хот та бидэнд томоохон бодлогын дэмжлэг шийдлийг гаргаж өгч байгаа. Нэг осондоо бидний урддах замуудыг нээж өгч байгаа. А бид энэ талт нь боловсруулалт хийгээд хотын хэмжээндээ шийдвэрүүдээ гаргаад дүрм журм бусад одоо энэ харилцааг зохицуулсан зохицуултуудаараа тойрог тойрогдоо нийслэлийнхэн одоо хөгжлийн асуудлыг хамтдаа шийдэлцээд ингэ явьж байгаа. Тэгэхээр богино хугацааны шийдэл дээр бол 420 нэмэх нь хөгжлийн хорог байгуулсан. За дараа нь нийслэл Улаанбаатар хотын хэмжээнд тухайлбал одоо засгийн газрын өргөтгсөн хуралдааны төвжирлийг бууруулах үндэсний хорог байгуулах юм шийдвэрийг бас гаргасан байна. Төвжирлийг бууруулах үндэсний хорог ерөнхий сайд өөрөө ахлаад за Улаанбаатар хоттой холбоотой асуудал дээр бол нэлээд тийм нухацтай суурьтай бас хандаж ингэж одоо ирсэн. Энэ төвжирлийг бууруул төвлөрлийг сааруулах хот хөдөөгийн тэнцвэрийг хангах үндэсний хороо бол хотын хөгжил рүү чиглэсэн гол одоо бодлого нэмж байна. Бас хот хөгжихийн ирээр хөдөөг хөгжүүлэх тэнцвэртэй байдлыг хангах ийм бодлогыг бол ерөнхий сайд өөрөө энэ үндэсний хороогоо ахалж орж ирнэ гэдэг нь Улаанбаатар хотод одоо урд хойд гарч байгаагүй тийм зоримог шийдвэрийг бол гаргасан. А төвжирлээс болон хотын асуудлаас ер нь үе үеийн одоо бас ерөнхий сайд бас их халгадаг байсан. Халгадаг. Проблем ихтэй, хавар намар өвөлдөө асуудал ихтэй. Иргэдийн одоо утаанаас ихсүүлээд, төвжирлээс ихсүүлээд, орчны бохирдол, агарын бохирдлогод маш олон проблемууд энд байдаг учраас засгийн газар бол эндээс бас тухайн үе засгийн газрын тэргүүн ерөнхий сайд нар бол халгадаг байсан. Гэхдээ энэ удаад одоо Эрдэнэ ерөнхий сайд бол үнэхээр эр зург гаргаж бас орж байгаад бид нэр бас талархал илэрхийлэх ёстой гэж би бодож байна. Энэ хүний дэмжлэг байхгүйгээр өнөөдөр бид нэр энэ шинчил реформыг энэ одоо эрх зүйн чадамжийг бид нар бодитоор бас бий болгож чадахт нь маш их эргэлзээтэй. Дээрэс нь их хурлын төвшөнд бас дэмжлэгээ бид нар авч чадж байгаа. Ялангуяа их хурлын дарга тэргуүтэ төр хорооны гишүүд нийслэлийг дэмжиж байгаа. Энэ бол нам үл харгалцсан байдлаар бол нийслэлийг дэмжиж байгаа гишүүдийн оролцоог биелж байгаа. Эднийхээ дэмжлэгтэйгээр нийслэл бол бас энэ зохион байгуулалт хоорондын координацыг хийж ингэж ажилласны үр дүнд бол бид нар богино хугацааны шийдэл дээр 420. За сая засгийн газрын хуралдаанаар бас тогтоол гарсан. Энийг бид дунд хугацааны Улаанбаатар хотын нэг дэмжих засгийн бодлого гэж харж байгаа. Энэ нь нийслэлийн одоо төсвийн орлогыг хуулийн хуульд нийцүүлж 5 жилийн хугацаатайгаар төсөв бол төсөв, төсвийн хүрээний мэдэгдэл, төсвийн төсөөлөлтөө одоо уйлдуулж 5 жилээр нь нийт 420 гихгүүгээр суур зарлагыг сангийн амтаа улсын төсөв зүг хөрөнгө оруулалтыг одоо суулгаж сангийн сайдтай одоо бас ярилцаж ингээд хотын хөрөнгө оруулалт болон бусад хөрөнгийн их үйлсүүрийг хотод нь үлдээх шийдвэрийг сая гаргасан. Засгийн газрын хуралдаанаар тэр чинь 227 байна уу? Тогтоол байгаа. За тэрийг би санахгүй. За энэ тогтоол гарсан. Энэ нь бол Улаанбаатар хотыг дунд хугацаанд нь хөрөнгө оруулалт төсөв санхүүгээр нь дэмжих бодлого гэж би харж байгаа. За урт хугацааны бодлого манай хотод хэрэгтэй. Урт хугацааны бодлого нь өөрөө өнөөдрийн оруулж ирж байгаа энэ нийслэлийн өмчт буюу төрийн оролцоотой нийслэлийн орон нутгийн өмчт үйлдвэрийн газрыг байгуулах энэ шийдвэр бол Улаанбаатар хотыг урт хугацаанд нь хөрөнгө санхүүгийн их үүсвэрээр дэмжих, хөрөнгө оруулалт хэлбэрээр нь дэмжих, хөрөнгийн баталгаан дээр нь дэмжих юм бодлогын дэмжлэг болж байгаа шийдлээ гэж харж байгаа. Тэгэхээр дунд богино дунд урт хугацаанд хот маань одоо ингээд хөрөнгө санхүү төсвийн асуудал дээр бас нэг урдны одоо 20 оноос өмнөх шиг юм асуудалтай тулгуурлахгүйгээр цаашдаа бид нар би дагаад өөрсдөө иргэдийн хурл дээр асуулаа шийдээд явах юм зохицуултыг бид нэр шийдэхээр ингэж явж байгаа. За холбогд хуулийн төсөл болон саналуудыг бид гарган ажиллаж байгаа. Тухайлбал одоо газрын багцуулыг өнөөдөр Мөнхбаатар сайд барилга хутгуултын сайд бас өргөн барьсан. Газрын багцуулын дээр иргэдийн хурл дээр бид нар нийс Улаанбаатар хот өөрөө газрынхаа татварыг тогтоох, бүсчил тогтоох,
бийрж байгуулах эрхээ иргэдийн хурл руугаа авч байгаа. Ийм хуулийн зохицуулт өнөөдөр их хурл руу өргөн баригдаж байгаа. Энэ бол Улаанбаатар хотын бас бие даасан эдийн засгийн сур реформыг хийхэд бол ихээхэн дэмжлэг болох үзүүлэлт болно гэж бас бид нар харж байгаа. За мөн автоэврийн тухай хууль дээр одоо Улаанбаатар хот өөрөө автозамынхаа юуны автомашиныхаа бүрдгэлийг хийдэг дугаар олголтоо хийдэг зохицуултыг иргэдийн хурл руугаа бас авч байгаа. Тэгэхээр иргэдийн хурл дээр бол энэ эдийн засгийн холбоотой шийдвэрүүдийг гарах онцгой эрхүүд хувьчлагдаад одоо ирж байна гэдгийг би бас та бүхэнд бас хэлье. За төрийн болон орон нутгийн өмчийн тухай хууль, төрийн хувьчлийн туншилтын тухай хууль, гихмэд хуулиуд дээр бол одоо бас энэ Улаанбаатар хотын төрийн орооны гишүүд маань санаачлаад их хурлын зэрэг зандаачлал дарган дээр бас анхаарат. Ер нь бол их хурл засгийн газар нийслэлийн төвшөнд бол нэгдсэн нэг ойлголтоо одоо бид нэр багвалж бол ажиллаж байгаа. Өмнө нь бол одоо жишээ нь хотын дарга засгийн газрын тэргүүн ерөнхийлөгчид хоёрын одоо хоорондох дандаа л тийм үл ойлголцол явагдаг. Бие биен рүүгээ буруугаа чихдэг. Эннээс үүдэд одоо хотын хөгжил чохордог, улсын хөгжил чохордог. А улс төрийн санал судлал одоо тийм булаачилсан гэх юм уу да эрх мэдэл одоо тийм эрх мэдэл булаачилсан улсуудын тоглоом болоод ингээд дуустдгүйсэн асуудын нэг цэг тавьж хөгжил рүүгээ анхаарах гэдэг тийм том бодлогын цогц шийдэл ингэж орж иж байгаа гэдэг хэлээ. За энэ арга хэмжээ авснаар нийслэл Улаанбаатар хотын төсөв 20 онд ажил авахт бол одоо нийт орлого нь 660 орчим тэрбум. За 913 сарны 2 тэрбумыг усал төвлөрүүлдэг ийм зохицуулалтаар хот бол явж орж ирсэн. За 21 онд бид нэр хуулийн өөрчлөлт орсноор орлого бол 1.2 ихтэйэр их 80 төгрөгөөр за 420 тэрбум төгрөг улсад одоо төвлөрүүлсэн зохицуулалтаар 21 оног бас одоо бид нэр үүдсэн. За 22 онд бол орлого бол 1.6 их 80 167 тэрбум төгрөг улсад төвлөрүүлэхээр бас ингэж батлагдсан. Тэгэхээр энэ хотын санхүү эдийн засгийг тэлхүүрээнд хийж байгаа ажлын хугацаанд бол бид нэр энэ засгийн газрын 21 оны 146 дугаар тогтоол 420 төгрөгийг улсад төвлөрүүлэхгүйгээр ч одоо шийдвэрлсэн нэг алхам. Дараа нь энэ 420 төгрөгийг нэмээд 167-аг бас төвлөрүүлэхгүй хоёр дахь алхам гээд ингээд 567 орчим тэрбум төгрөгийн их үүсвэрийг Улаанбаатар хот өөртөө зарцуулах энэ онцгой нөхцөлийг одоо энэ засгийн газар бол бидэнд бас гаргаж өгч байгаа. За урт хугацаанд гэдэг нь сайн энэ хуулийг итгээд. Тийм учраас бид нэр энэ анхны кейс учраас бас энэ эргэлзээтэй зүйлүүд бас гарч байгаа. Тийм учраас энэ дандаа мэрэгжлийн баг ажиллана. Энийг бол Эрдэнэс Монголын удирдлагуудаа бид нэр ярилцаж байгаа. Улаанбаатар хот өөрөө операшн хийгээд одоо тээвэрлэлт хийгээд одоо явна гэдэг нь өөрөө бас хүнд өөртөө ч санал дэвэн. Гэхдээ бид нар энэ мэрэгжил арга зүйн талаас нэг мэрэгжлийн баг энэ дээр ажиллахад ерөөсөө болохгүй юм байхгүй. Энийг Эрдэнэс Монгол дээр бид нар боловсон хүчнийхээ бодлогыг уйлдуулад ингээд Улаанбаатар хот одоо хөгжлийнхаа томоохон одоо бас төлөвлөгц болох дэмжлэг болох санхүүгийн бодтой их усүр одоо бий болж байгаа. Энэ бол 5 жилэр биш. Энэ бол 50 жилийн дараах асуудлыг ч гэсэн бас энэ одоо уул уурхаан буюу энэ байгалийн баялагуд манай хотод өрөөгөө ч өксөөр байна гэж би бодож байгаа. Жишээ нь Эрдэнэт 100% одоо улсын мэдлэлд ирсэн. За 5 толгой. Энэ хоёр том үйлдвэр өнөөдөр ковидын үед манай эдийн засгийн нөхцөл байдал амаргүй болсон үед дулаан цахилгааныхаа үнийг одоо бас тэглэхэд улсад эрсний одоо ач тусаар Эрдэнэт үйлдвэрүүд энэ хүндрэлийг бас үрлэлсэж авч гарсан. Яг энэний адилаар өнөөдөр Улаанбаатар хотын төсөв санхүү цааштай хэрхэн яаж одоо бас хүндрэхийг үл хэлж мэдэхгүй дэлхийн эрдэнцэд өөрчлөгдөж байгаа энэ хуваагдлууд энэ том гүрнүүдийн хоорондох одоо үзэл бодлын зөрчлөлүүд эдний одоо шинэ хоорондын зөрчлөлд сүүлсэн жижиг одоо улс үндэстэнд саадж байгаа эдийн засгийн одоо хүндрэл бэрхшээлүүд цаашдаа одоо ямархуу одоо дүр зураг гарахгүй гэдэг дээр бол бас маш их тийм эргэлзээтэй бөгөөд эрсдэлтэй талаас нь бид нар бас харж байгаа. Магдгүй энэ одоо шинэ үйл ажиллагааг бид нар дэмжиад эх оны нийслэлийн төсөв дээр орж ирэх орлогыг шууд хөрөнгө оруулалт хэлбрээр нь дэмжлэг байх бодит нөхцөл бололцоо би бодитоор байгаа гэж харж байгаа. Энийг сонирхож байгаа улсууд нь ч бас байгаа. Тийм учраас энийг нээлттэй ил тод олон түмэндээ ялангуяа иргэдийн хурлд сууж байгаа нийт төлөөлөгч нарын оролцоог бүрэн хангасан байдлаар асуудлыг зөв ултаас үртэ аваад явбал та бидний төсвийн хөрөнгө оруулалт одоо сургууль цэцэрлэгийн хүртэ хэмжээг нэмэгдүүлэх хэсэг асуудлууд ахаа дээрэс нь одоо жижиг дүнд үйлдвэр үүртгэний бодит ажлын байр нэмэгдүүлэх асуудал гээд ихээхэн одоо тийм нийгмийн эдийн засгийн дэмжлэг болсон ийм одоо хотын хөгжилд томоохон түлхэц болсон алхам болно л гэж би одоо бодож байна. Өмнө нь уул уурхайн сайд хийжсэн хүний хувьд эрсдэл байдаг ч эрсдлийг зөв дүгэн чадвал нөгөө талдаа бид нарт өрөөгөөж өгнө гэж одоо харж байгаа. За баярлалаа. За баяр чимэг төлөөлөгч нэмэлт
Тий. За та бүхэн энэ өдрийн мэндийг хүргэе. Аа ганцлог төлөөлөгчийн асуусан дөрөвдүгээр асуултанд хариулт өгье. За засгийн газрын 2022 оны 5 сарын 31-ний 217 дугаар тогтоол гарсан. Тэгээд танилцуулга дотор бас тогтоолын төслийн хуулбарыг оруулсан байгаа. За энэ 17 дугаар энэ тогтоол гарч байгаа нэг гол үндэслэл нь юу вэ гэхээр засаг захиргааны нутаг дэвсгэрийн нэгж түүний удирдлагын тухай хуулийн 15-1 болон 15-1-ийн дөрөвдөгч заалт байгаа. Энэ нь юу гэсэн заалт вэ гэхээр орон нутгийг ер нь бие даац цааш нь хөгжүүл санхүү эдийн засгийг бүрдүүлэх баталгааг бол хангах үүрэг нь бол төрд байгаа. За 15-1-ийн дөрөвдөөр нь болохоор ингэхдээ байгалийн баялаг болон бусад их үйлсүр дээр тулгуурлан хөгжих боломж баталгаагаар бол төр хангана гэж заасан байгаа. Тэгэхээр засгийн газар үндсэндээ энэ шийдвэрийг бол гаргахдаа яг энэ нэгжийг энэ дотроо нийслэлийн асуудлыг онцгойлон авч үзээд нийслэлийг цаашдаа урт удаан хугацаанд тогтвортой байдлаар хөгжих боломжийг бүрдүүлэх нөгөө төлгөөс нийслэл өөрөө төрөний нэгжлийн хуулийн зааснаар үндсэндээ шийдвэрээ өөрсдөө гаргаад явах нөхцөлийг бүрдүүлэх зорилгоор энэ тогтоолыг бол гаргасан байнамаа. За хоёрдогт болохоор Эрдэнэс Баян Богд гэдэг компаниг үндсэндээ засгийн газар байгуулсан байна гэдэг асуулт өгсөн. Тэгэхээр яг нэгдэг заалтыг та бүхэн маань харвал засгийн газраас хэрхэн шийдсэн бэ гэхээр төрийн өмчийн оролцоотой талынх нь асуудлыг шийдсэн байгаа. Төрийн өмчийн оролцоотой Эрдэнэс Баян Богд гэдэг компаниг байгуулсуваа гэж ингэж гарсан байгаа. За тэгэхээр тэр нь бас анзаарах ёстой нэг асуудал байгаа. А нөгөөтэйгөр болохоор түрүүний гандлог төлөөлөгч хэлсэн төрийн болон орон нутгийн өмчийн хуулийн 77-гийн 2-ын 4 дээр иргэдийн төлөөлөгчдийн хурлын эрх нь орон нутгийн өмчид компани байгуулах эрх байгаа гэсэн хідээч сая 30 төгөлдөр мөрдөж эхэлсэн төрийн эмнэлгийн хуулийн 15-1-1 дээр энэ эрхийг тодорхой хэмжээгээр хязгаарлалтсан байгаа. Өөрөөр хэлбэл улсын хурал засгийн газраас шийдснээс бусад тохиолдолд бол шинээр бол хараат болон охин компани байгуулахыг хоригдсан. Энэ нь өөрөө энэ нэгжийн хуулийн 77-гийн 2-ын 4-ийг хязгаарсан байгаамаа. Гэхдээ засгийн газар шийдвэр гаргахтаа бол бас энийг шууд бол энэ эрхийг бол хязгаарлаагүй. Үндсэндээ яг засгийн газрын хуралдаан энэ асуудал яригадаад төрийн өмчийн оролцоотой компани байгуулах асуудлыг төрийн эмнэлтийн хууль талаас нь шийдъя. Харин энэ засгийн газрын тогтоолыг үндэслээд нэгжийн хуулаа баримтлаад нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурал 66% эзэмших захийнхаа асуудлыг өөрөөсөө шийдсэн зүйтэй гэж ингэж гаргасан. Тэгээ энийг тогтооллын 2 дахь заалтан дээр бол маш тодорхой ингэж бичсэн байгаамаа. За ер нь бол энэ засгийн газрын шийдвэр сая засаг даргын хэлсэн дээр бас нэмээд хэлэхэд бол өнгөрсөн хугацаанд бид нар бол зөвхөн бидний орлогын их хэсэг бол төсөв дээр суурилсан байгаа. Тийм учраас бид нар сая маш олон хурал дээр бол тулгамдсан асуудал их байна. Тойрог болгоныхаа асуудлыг ярьдаг хэвчээ энийг бол шийдэж чадахгүй байгаа. Гол шалтгаан нь болохоор төсөв орлого маань хязгаарлагдмал байгаа. Нийслэлийн хэмжээнд бол бид нар яг олон төрөлд их хэсэг орлогын их хэсгийг бол оруулж ирж хөрөнгө оруулалт санхүүгийнхаа асуудлыг шийдэж цаашлаад энэ эдийн засгийгаа тэлж бие даасан байдлаар хөгжих шаардлагатай байгаа. Тэгэхээр энэ асуудлыг бол энэ засгийн газрын тогтоолоор шийдсэн байгаа. Тэгэхээр энэ компани маань өөрөө бол сая засаг дарга хэллээ. Ер нь бол өмнө нь байгаагүй онцлогтой компани үндсэндээ байгуулагдчихж байгаа. Юу гэсэн үг вэ гэхээр төрийн оролцоотой болон нийслэл буюу орон нутгийн оролцоотой ийм онцлог компани цоо шинээр ингэж байгуулагдчих байгаа. Гэхдээ энэ ямар нэгэн хууль тогтоомж зөрчсөн бол асуудал байхгүй гэдгийг бол эцэст нь хэлье. За баярлалаа. За Наран баяр. Баярлалаа. За. За манай гамтлаг төлөөлөгч бол нэлээд олон талаас нь хууль эрх зүйн талаас нь за мөн одоо эдийн засгийн үндэслэл талаас нь асуулаа. Миний зүгээс бол ийм л юм бодоод байна л та. Сүүлийн яг 30 гаруй жил гэж социализмас одоо бид зах зээлийн эдийн засг шилжснээс хойш ер нь ийм шийдвэр анх удаа гаргачихчих шиг энэ их цоо шинэ гэдэг нь үнэн. За дэлхийн улс орны хотууд бол ялангуяа нийслэл хот нь өөрөө ингээд уурхаа эрхэлдэг тохиол байхгүй байх. Тэгэхээр энэ яг зүгээр нилийн сайн энэ эдийн засгийн одоо суурийг өргөтгөх инээтрэгээд энэ юуг бол ойлгож байна л да. Гэхдээ бид бас нэг юм зарчмын асуудлыг бас бодгол хэрэгтэй юм шиг санагдаад байгаа юм. Ер нь төрийн эдийн засгийн төрийн оролцооны асуудал. Хов хэмжээ нь яг хэд байвал зүгээр байдгийн бэ гэж. Жишээлбэл OECD-ийн орнуудыг харах юм бол 30-40% дотор байгаа үлсийн хувийн хөвшил гүйцэтгэж байгаа. Тэгэхээр хувийн хөвшлийг үгэн дэмжиж
татварын бааз суурэ өргөтгөөд ингээд явах бодлого нь бол өөрөө улс орны зөв бодлого юм шиг бодогддог. Тэгэхээр энэ дээр жишээлбэл англич гэсэн маркет тест эднэр гээд ингээд тавиад хувийн хвшил гүйцэтгэх чадах ажлыг бол хувийн хвшлэр нь. За төр бол яахын аргагүй зүй ёсны монополь үүсдэг ийм салбарууд. За төрийн зүгээс үзүүлэхээс өөр аргагүй жишээлбэл ус сувгийн оо усан хангамжийн асуудал ч юм уу, хог ч гэдэг юм уу те. Иймэрхүү асуудлууд руу нийтийн тээвэрч гэдэг юм уу, энийгээ төр нь өөрөө гүйцэтгэхэд ингэж явдаг л ийм туршлага харагддаг. Манайх бол оо ашиг болж магадгүй салбар руу төр өөрөө орчих гээд байна. Ийм учраас асуух нь бол ер нь энэ зах зээлдэх төрийн оролцооны зохистой хэмжээний тал дээр манай засаг дарга ямар бодолтой байд юм бэ? Энийг л тодруулж асууя. За засаг дарга. За хувийн хвшлийн оролцоог ер нь бүх талаас нь дэмжиж явна. Ялан зах зээлд бол хувийн хвшил, төр хувийн хвшлийн түншлэлийн хувь одоо орох гэж байгаа. Энэ батлагтай гараад ирвэл төр хувийн хвшлийн түншлэлийн хүрээнд олон төсөл хөтөлбөрүүдийг бид нэр хамтарч хэрэгжүүлнэ гэж бодож байгаа. Тэгээд дээрэс нэмээд олон улсын түншлэлтэйгээр бас хамтарсан байдлаар. Тэрийг дагсан технологийн шийдлүүд, тэрийг дагсан техникийн за бусад одоо хүний нөөц чадварчлуулах гэдэг олон давуу талуудыг бас бий болгоно гэж харж байгаа. Тэгэхээр төр хувийн хвшлийн тухай хууль ороод энэ хугацаанд одоо энэ шинээр одоо байгуулж байгаа онцгой нөхцөл бас үүссэн үед байгуулж байгаа энэ аж ахуй нэгжийг бол бас бид нар технологийн хувьд нь, техникийн хувьд нь, хүний нөөцийн хувьд нь ч гэсэн одоос чадварчлуулах шаардлагатай гэж ойлгож байгаа. Тэгэхээр технологи, техник гэхлээр нэг уул уурхай машин механизм гэж үүрээс ойлгож болохгүй. Аа мөн энэ дээр өнөөдөр бид нар нэг зүйлийг бодох хэрэгтэй байна. Ялангуяа үндсэн хууль дээр. Одоо энэ хот өөрөө 66% эзэмшиж байна. Улаанбаатар хөгжлийн корпорацаараа дамжуулаад нэг осондоо нийслэлийн иргэдийн төлөөлөгчийн хурал эзэмшиж байна л гэж. Хувьцаа эзэмшигч нь бол та бүхэн. Ирхэн. Ялангуяа ард түмнээс мандат авсан. Тэгэр энэ дээр болохоор байгалийн баялаг гэдэг нь өөрөө бас их эмзэг асуудал. Байгалийн баялагыг бид нар бол шинэ хувийн хвшил өгчнө гэхэлэр энэ дээр бол над жоохон эргэлзээ байд. Ягаад гэхэлэр ялангуяа нийт Улаанбаатар хот өөрөө хөгжлийнхөө явцад бас хөрөнгө санхүүгийн их хөсөр зайлшгүй одоо шаарлагтай болдог. Одоо шинэ Эрдэнэс таван толгой дээр уул уурхайгаас явж байгаа олон аж ахуй нэгжүүд байгаа. Гэхдээ ер нь бол автоматмын нөөц ашигны төлбөр төлдөг. Төсвөрөөр орлого бүрдүүлдэг. Эрдэнэс таван толгойд ангаараа тухайн үед 19 онд нүүрсний борлуулалтын орлогоор төсвийн хөрөнгө оруулалтын 40% дангаараа бүрдүүлжсэн. Тэрүүгээр өнөөдөр олон сургууль цэцэрлэг нийгмийн асуудлуудыг шийдсэн байдаг улс. За Улаанбаатар хоттой холбоотой асуудал дээр хот одоо шинэ хувьцаа эзэмшлийн эрхийг хэрэгжүүлээд ингээд ороод ирнэ гэхлээр хувийн хвшилтэн дээр оруулна гэхлээр би жоохон эргэлзээд байна. Хувийн хвшил. Хувийн хвшил бол амнаатаа төлөөл бидний төсвийн орлого бүрдүүлэлтэн дээр орлого төвлөрүүлэхгүй. Угаасаа тийм байдаг. Хашт мартмын нөөц ашигны төлбөрөөр төлөөл гараа явчихдаг. Нөгөө талаас би Америкийн нэгэн улсын энэ ялангуяа байгалийн машт малтмал одоо ашиглаж байгаа бодлогын хүрээнд нь яг нүүрсний салбарын тухайлал одоо бас судалж үзсэн. Америкийн нэгэн улс бол нүүрсний салбараа хувийн компанид хизээч өгдөг. Түрээслэлт юм ил. Тэгэхээр нийт Улаанбаатар хот ч гэсэн Эрдэнэс Монголтой бас ингэж ярилцж байгаа төвчлэмжтэй хурал мөрлөгд одоо энэ тууз муузаа байгуулад ч юм уу дараа нэг явах байх. Тэгээ хурлаа Улаанбаатар хөгжлийн корпорацтер одоо бас хувьцааччдын ирэхээр шилжүүл шийдвэрээ гаргаад ингээд цаашаа явах та би тэр түрээслэх нь одоо илүү бахаа л гэж. Би тэр түрээслээд түрээсийнхээ орлогоор одоо шинэ орлогоо төвлөрүүлэх бүрдүүлэх дээрэс нь хяналтаа сайн тавих хэрэгтэй. Байгалийн баялаг гэдэг бол манай ард түмэн та бидний л одоо бас нүдний цэцгийн мэд харьцах хэрэгтэй. Зөв зөгштэй хүртээмжтэй байдлаар одоо энэ олон түмэнд хүрэх хэрэгтэй л гэж одоо бид бүхэн ойлгож байгаа. Одоо ногоон байгууламж нэмэгдүүлэх, сургууль цэцэрлэгийг нэмэгдүүлэх. Одоо жишээ нь Баянзүрх дүүргийн 26 дугаар хороон дээр явган замыг өргөтгөхөд явж байхад Наранбаяр төлөөлөгч та харж байгаа. Хичнээн сайхан байна. Иргэдийн айдвхтай байдал. Тэр бид нар хөрөнгийн их үүсвэрийн дутагдалтай яваад байгаа. Манай Улаанбаатар хот ер нь Монгол улс. Тэр хөрөнгийн их үүсвэрийн дутагдлыг бид нар бол бас багсгах хүднээс эдгээр эдийн засгийн эргэлтэнд орч чадахгүй байгаа. Эргэлтэнд орч чадахгүй байгаа. Зарим одоо энэ байгалийн байлагт тэгээ холбоотой энэ тусгай шүрлэг эдийн засгийн эргэлтэнд Улаанбаатар хот зэрэгцээд засгийн газрынхаа нэмжлэгтэйгээр бас эргэлтэнд оруулъя л гэж байна.
Одоо өнөөдөр эрдэнэс тамталгаа дээр нөхцөлөө хөдлөс амаргүй хөндөрсөн байгаа. Хот өөрөө эдийн засгийн өөрөө мэдж байгаа бараг 70 орчим хувь явж байгаа. Хүн амынх нь бараг 60 орчим хувь 50 дэш шүү явж байгаа гэдэг. Ингээд нийгмийн эдийн засгийн том зохицолбор. Сая 600 мянган иргэдийнхээ эрүүл аюулгүй байдлыг шийднэ гэхлээр бидний төсөв санхүү ханаач хөрөхгүй. Гаднаас зээл авъя гэхлээр өрийн таас сангийн амд энийг дэмждэггүй. Сая одоо шинэ хөнгөн гал хэрэгтэй холбоотой төсөл оруулъя гэдэг засгийн газрын тэргүүн дэмжиэд ингээд их хурл руу орсон. Улсын өрийн тастай холбоотой асуудал гарч ирэл. Тэгэл энэ төсөл хөтөлбөр урагшаа явж өгдөг. Тэгэхээр энэ улсыг өрөнд оруулахгүй байх. Дотоод нөөц болцоогоо нийслэл Улаанбаатар хот өөрөө санд айчлах. Энийний үр дүнд өнөөдөр Улаанбаатар хотын одоо тулгундж байгаа энэ төгжрэлтэй холбоотой олон шийдэл гарцуудыг би энэ их усүр бидэнд ихээхэн дэмжлэг болно гэж би бол хараад байна. Тэгэхээр хувийн хвшлийн оролцоо гэдэг бол зөвхөн төвшөндөө заавал байна л да. Мэдээж одоо бүх юмыг төр хийгээд байх нь утгагүй. А гэхдээ зайлшгүй стратегийн гэж хэлж болох энэ асуудал дээр бол төр өөрөө бас онцгой нөхцөлөө бас авч үлдэх ёстой гэж би бодож байна. Хоёр кейс бол өнгөрсөн хоёр хугацаанд хоёр жилийн хугацаанд бол харагдсан. Эрдэнэ төлөвлөр эрдэнэс томлох. Бидний энэ ковидын хүндрэлийг одоо даван гарахад бол энэ хоёр том нийт юуны төрийн эмч төлөвлөрийн газар бол яг нуруундаа өрч авч гарсан шүү дээ. Энийг бол манай Улаанбаатар хотын нийт ард иргэдүүд дулаан цахилгааныхаа үнийг бол одоо бас тэглүүлээд ийм ийм давуу талууд одоо байгаа л гэж би харж байгаа. Баярлалаа. За асуулт дууслаа. Санал хэлэх төлөөлөгчд нэрс өгье. За гантулга төлөөлөгчөөр таслалаа. За засаг даргын даргаас асуулт асууж хариулт авлаа. Ер нь яг эдийн засгийн хувийн хвшлийн оролцсон эднэрээр бол мэдээж бид нараас одоо яг хувь хүний үед миний ч юм уу зүгээр бол зөрчилтэй байна. Тэгтээ өөр өөрөөр харж байна. Хүн болгоо адилхан харах хаалттай биш. Ер нь бол та бүхэн засаг дарга бол энэ ажлуудыг үнэхээр энэ нийслэлийн ажлуудыг бол өөрийнхөө улс төрчийн зангаргаар явуулж байгаа гэдэгтээ бол бүгд төлөөлөх санал нэг мэдж байгаа. Тэр бол үнэн. Тэр нийслэл дээр 420 дэрбумыг засгийн газартаа ярьж авчираад ингэдэг. Хамгийн гол нь энэ ажил маань хүн болгон энэ албан тушаал бол богино хугацааных. Тэгэд цаашдаа үргэлжлэхэл тогтолцоог оруулахгүй болвол ямар ч ажил явахгүй. Хүнээс хамаардаг энэ тогтолцоо руу л орно. Тэгэхээр миний санал бол ялангуяа энэ ийм шийдвэр гарах байх мэдээж одоо засаг дарга өөрөө танилцуулаад бүлэг нь олонхын бүлэг дэмжихт бол гарна. Тэгэхээр зүгээр тэмдэглэлд нь үлдээгээсэй гэж бодож байна. Юу вэ гэхээр нэгдүгээрт энэ та усаа хэлж гэн иргэд ер нь нийслэлийн өмчит кампан гэдэг бол нийслэлийн иргэдийн өмч гэсэн үг. Нийслэлийн иргэдийн хурл бол тэр өмчийн эрхийг нь иргэдийн өмнөөс хэрэгжүүлээд сууж байгаа. Тэгэхээр нийслэлийн иргэдийн хурл гэдгийг энд байгаа 45 хүнээр хувь хүнээр биш, намайг нэг донорвийн ган тулга гэдэг хүнээр биш. Биднийг сонгосон нийслэлийн иргэд гэж хараад хяналт тавих энэ эрхийг нь, үүргийг нь хэрэгжүүлэхэд та анхаарч ажилласаа. Өөрөөр хэлбэл энэ кампан байгуулагдаад явхад төлөөлөгчд мэдээлэлтэй ил тод байх чинь иргэд маань төлөөлөгчдөрөө дамжуулаад бүх мэдээллийг авч байдаг. Ялангуяа уул уурхайн бизнес бол ил тод байх бол номер 1 үнэн энэ чинь нийтийн өмч юм чинь. Одоо нарийн энэ дээр ярих юм бол төмөн юм байгаа гадуур ярьсан иргэдч мэддэг болсон байж байгаа. Тэгэхээр энийг цаашин үнзгэрүүлж яриад яах вэ? Тэгэхээр энэ дээр миний нэгдүгээр санал бол иргэд маань өөрсдөө хяналт тавих, төлөөлөгчдөрөө дамжуулах хяналт тавих. Энэ юу вэ гэхээр нийслэлийн иргэдийн хурлын хяналт тавих эрхийг нь хэрэгжүүлэхэд та онцгой анхаарч ажилламаар байна гэж. Одоо хүртэл байгуулж байгаа компаниуд дээр ч гэсэн ганцхан компани төрч биш. За хоёрдугаарт бас нэгэнтээ төрөний хоёр дахь асуудал дээр үндсэн хуулийг дурдж хэлээд байсан байна. Одоо бол үнэхээр нийслэл дээр явж байгаа ажлуудыг бол таны нүрээр явж байна. Үнэ харж байна бид нар. Гэхдээ энэ нийслэлийн өөрөө удирдах, нутгийн өөрөө удирдах байгууллага гэдэг нь ер нь яачих гэдэг байна. Ер нь энэ нэгжийн хууль ч гэсэн гараад энэ хурлыг тараах эрхийг засгийн газарт санал оруулахар хууль гаргаж явж шээ. Тэгэхээр энэ нутгийн өөрөө удирдах байгууллагыг ингэж
усад нь гэдэг нь бид нар үндсэндээ 90 оноос өмнө тогтолцоор ингэ багваар яваад байгаа хөөхгүй. Бид нар өөрсдөө мэдгүй. Та бол өмнөх ажлаа хараад ажлаа дамжуулж байвал гээд хараа явж байж магадгүй. Гэтэл энэ тогтолцоо чинь бүр ингэ ганхаад эхэллээ. Энэ бол энэ улс орны хэмжээнд маш ноцтой ийм хортой үр дагавартай ажиллагаа явагдаад байна гэж хараад байна. Харагдаад байна л да. Тэгэхээр яг энэ өнөөдрийн гаргаж байгаа шийдвэртэй холбоотойгоор тухайлбал нэг буруу жишээг тогтчихвээ гэдэг ийм бас айгүй том эмзэглэл байна. Юу вэ гэхээр энэ аймагуд тухайлбал Өмнөгов аймаг ингээд дараа дараагийн саналаа тавиад байв яхаа. Бид нар бас ийм кампань байгуулж орё. Баян Улгийн аймаг тэнд асхтын ордон дээр бид нар бас энэ дээр асхтын ордоо манай аймаг хамтарч эзэмшээ гэх. Ийм юм бодох юм их байгаа ма. Тэгэхээр энэ бүгдийг маш сайн төлөвлөж чамбай явах хэвээр үнийг хийх ганц арга бол ерөөсөө л ил тод байх. Мэдээлэлээ тухайн үед нь ил тод гаргаж. Тэгээ болохгүй бол дорно эрсдэл гарахаас өмнө зогсоох. Тэгэхээр энэ эдгээр сандлуудыг энэ хурлын тэмдэглэлд үлдээж хилдэх юм гэсэн баярлалаа. За. Санал хэл дууслаа төлөөлөгчд. Тогтоолын төслийг танилцуулъя. Хуулийн этгээд байгуулах зөвшөөрөл олох тухай. Монгол улсын засаг захиргааны нутаг дэвсгэрийн нэгж түүний удирдлагын тухай хуулийн 15 дугаар зүйлийн 15.1.1 15.1.4 дахь заалт 18 дугаар зүйлийн 18.3 дахь хэсэг 35 дугаар зүйлийн 35.1.12 дахь заалт 48 дугаар зүйлийн 48.1 дахь хэсэг төрийн болон орон нутгийн өмчийн тухай хуулийн 77 дугаар зүйлийн 77.2.4 дахь заалт Монгол улсын нийслэл Улаанбаатар хотын эрх зүйн байдлын тухай хуулийн 10 дугаар зүйлийн 12 дахь хэсэг 15 дугаар зүйлийн 15.1 дахь хэсэг засгийн газрын 2022 оны 217 дугаар тогтоолыг тус тус үндэслэн нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлаас тогтоох нь 1. Нийслэл Улаанбаатар хотын нийгмийн эдийн засаг санхүүгийн үндсийг бүрдүүлэх зорилгоор байгалийн баялагын үр өгөөж бусад хөрөнгө оруулалтад түшиглэн хөгжих боломжийг бий болгох үүднээс ашигт малтмал хайх, ашиглах үйл ажиллагаа явуулах чигүүрэг бүхий хамтарсан хуулийн этгээдийг төрийн өмчөд Эрдэнэс Монгол хязгаарлагдмал хариуцлагатай компанитай хамтран байгуулахыг Улаанбаатар хотын хөгжлийн корпорац хувьцаат компанид зөвшөөрсгөө. 2. Хамтарсан хуулийн этгээдийн нийт хувьцааны 66%-ийг Улаанбаатар хөгжлийн корпорац хувьцаат компанид эзэмшүүлэх, компанид эзэмших хувьцаанд ногд хөрөнгө оруулалтыг шийдвэрлэх, хуулийн этгээдийн дүрмийг хамтарсан хуулийн этгээдийн хувьцаа эзэмшигчдийн хурлаар батлуулж ажиллахыг нийслэлийн засаг дарга бөгөөд Улаанбаатар хотын захирагч Сумья Азар, Улаанбаатар хотын хөгжлийн корпорац хязгаарлагдмал компани гүйцэтгэх захирал Баяр Чимэг нарт тус тус даалгах сугаа. 3. Тогтоолын хэрэгжилтэд хяналт тавьж ажиллахыг нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын төсөв санхүүгийн хороонд даалгах сугаа. Засцсан байгаа юм. За. Тогтоолын төсөлтөд холбоотой асуулт санал. За, Алиун Бат юугаар дараа шүү. Нөгөө систем ажиллаад эхэлсэн. Өөр хүмүүс санал өгсөн. За, Баяр Чимэг төлөөлөгчөөр таслалаа. Алиун Бат. Тогтоолын төсөлтөд нөгөө хувьцаа эзэмшлийн хурал гэдэг дурдсан. Тэгээ хувьцаа эзэмшлийн хуралд нийслэлээс төлөөлж орох хүмүүсийг хаана яаж хийх үү гэдэг тэр процесс нь ч ойлгомжгүй харагдчихэв. Яг хэн тэрийг шийдэх вэ? Хуралаар дурдж шийдэж шүү дээ. Энэ эхлээд байгуулах асуудлаа эдгээр хөөцөлтөд хувьцаа эзэмшигчдийн хурлаа аль аль талаас байгуулна шүү дээ. Тэгэхээр жоохон ойлгомжтой байхгүй бол Ачин дараа нь хурлаас нэр явуулсан шүү дээ. За тэрийг нэг хүн заа тэгвэл тэрийг тодорхойлч энэ дээр бол хотын даргад хөцөөс өмчтийн биш хурлаар батлуулах асуудлыг гэж байна. Тийм бат. Дүрэн батлуулах. За тэгвэл тэр асуудлыг яг томьёолоод оруулъя. Тусдаа хувьцаа эзэмшигчдийн хурлын 66% нь төлөөлөх асуудлаа оруулж ирж батлууллаа гэсэн. Тийм санаа ах хэвээр байна. Там ял оролч. За баяр чим хөтлөөлөгч. Санал уу шүү сая. За санал
байна. Нөгөө хоёр дахь залтан дээр гүйцэтгэх захирал шууд даалгацсан байна. Тэгээ компани засаглалын зүгээс төлөөлөл өдөрдох зөвлөлд бол даалгахын зүйтэй байхаа гэж бодож байна. Сая Халимбат төлөөлөгчийн хэлсэн асуудал дээр бол миний хувьд санал нь юу вэ гэхээр эргэж оруулж ирнэ гэхээр бас цаг хугацаа алдах нэг асуудал байгаа. Тэгэхээр гормын саналаар шууд угна энэ хурлаараа шийдтсэн бас редакцийн засвартаагаар тий ч юм уу оруулах нь зүйтэй байна гэсэн юм санал. Магадгүй одоо 7 сар 8 сар хуралдах эсэх асуудал болчоор юу яач вэ? Гүүгөө юу яач л та? Зүгээр шууд хорооны хурлаар хорооны хурал хороонд даалгах даалгач. Хувьцаа эзэмшигчдийн хурлын төлөөлөл болох хүмүүсийг ажлын хорооны хурлаар шийдвэрлэгэд. Тэ, томьёолоо сайн анхаар. Тэгтээ ингээд хорооны хурлчин хичнээн хүнтэй билээ. Ваа, тэгэхэр чин. Зүгээр одоо энэ дээр яач л да. Аа. Алуу нэг санал хэлээт гэж би санал хэлэх гээд байгаа. Эсвэл шууд харин тийм. Тэгэхгүй бол нөгөө яг тэнд нэр өгөх асуудал нь ерөөсөө энэ даалга байгаад байна л да. Шууд заалт нэмч. За, томьёолч Холион Бат дараа. Тэр 2 дугаар заалтан дээр байж байгаа тэр өдөрдох зөвлөлийн бүрэлдэхүүнийг тогтоох гэдэг. Тиймэрхүү нэмэлтээр текстээр оруулсан. Хамтраа шийдэл гээ. Шийдэ гэдэг ирэх хөч болно. За тэг. За яг тэр томьёолоор орлоо. За ингээ бүхэлд нь тогтоолын төслөө батлах гэсэн томьёолоор санал хураалт явуу. Санал хураалтыг зохион байгуул. За, тогтоолын төсөл батлагдлаа. За, чухал одоо шийдвэр гаргалаа. Нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурал, нийслэлийн засаг даргын зүгээс нийслэлийн бас нийгмийн эдийн засгийн одоо асуудлыг шийдвэрлэх маш одоо чухал дүүхэн шийдвэр гарч байгаа. Тэгэхээр энэний хэрэгжүүлэх асуудалд бас манай нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын нийт төлөөлөгчд маань бас идэвхтэй оролцох ийм одоо зайлшгүй бас шаардлага байгаа. Тэгэхээр та бүхдийг бас энэ одоо түүхэн шийдвэрийнхаа хэрэгжилтэнд бас хамтарч урайлж идэвхтэй оролцохыг бас нийт төлөөлөгчдөөс хүсье. За, засаг даргад бас ажлын одоо өндөр амжилт хүсье. Яг энэ одоо бас түүхэн шийдвэрийнхаа хэрэгжилтийг өнөөдрийг болтол одоо бас энэ асуудлыг Монгол Улсын Засгийн газар, Улсын их хурал гээд маш олон одоо газраар шийдвэрлэх одоо олон шийдвэрүүдийг одоо гаргуулж өнөөдрийн одоо нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлаар энэ шийдвэрээ баталгаажуулж байгаа гэдэгт ажлын амжилт хүсье. За, нийслэлийн өмчийн бүртгэлээс 7 дахь асуудал. Нийслэлийн өмчийн бүртгэлээс хөрөнгө хасах тухай сандаг сөрөм эндэрт үрж гээ. За, гормын санал. Халиун Бат. Гормын санал. Би унтраа. Юу угаса нэвтрэл бол хэд хоногийн өмнө тарцсан шүү дээ. Тэгэхээр танилцуулахгүй явчихул яасан бэ гэдэг гомьсан. За, бидвэл сандаг сүрэн дарга төр сууж санал оруулалт явуулъя. За, гормын санал гарсан учраас би санал оруулалт явуулъя. Аа, танилцуулахгүйгээр. За.
За танилцуулъя. Баярлаа. Түүхэн. Бас нэг түүхэн шийдвэр гарлаа. За, барилга ягтлж нийлсэн өмчийн бүртгэл ясах тухай. Нэгдүгээрт Баянзүрх дүүргийн эрүүл мэндийн төвийн сүрэгийн диспансерийн байр. За, 22 оны төсвийн тухай хуулиар энэ барилга байшин дээр 2.1 тэрбум төгрөгийн төсөв төртөктэй онд амжиг хэрэгжих нийгмийн эрүүл мэндийн төвийн барилга баригдахаар ингээд заагдсан байгаа. Тэгээ энэ учраас үүнийг агтлж өмчийн бүртгэлээс хасах барилгын бүртгэлийн үнэн 176 сая 472 мянга 963 төгрөг 24 мөнгөө. За, хоёрдугаарт 28 дугаар сургуулийн хичээлийн нэгдүгээр байрын барилгын асуудал байна. За, мөн 22 оны төсвийн хуулиар тухайн одоо төсвийн тухайн хуулийн 13 дугаар зүйлийн 1-1 272-т 11 тэрбум төгрөгийн үнэтэй сургуулийн барилга болгож шинээр барих ийм төсөв одоо төсөл батлагдсан. Тэгэхээр энэ нэгдүгээр байр нь 1964 онд ашиглалтанд орсон 3 давхар барилга байгаа. За, шаардлага хангахгүй мэрэгжлийн хяналтын дүгнэлтээр одоо ингээд баталгаажсан. За, нийт бүртгэлийн үнэ нь 449 сая 81,490 төгрөгөөр бүртгэлийн үнэтэй. За, 3 дугаар хамгийн дөрвийн нийтийн имлэгийн гараж, уурын 100 хугаалгын байр, галтгооны барилга, архивын барилгын агуулах, барилга агуулах байна. За, Азийн хөгжлийн банкны хөнгөлтэй зээлээр хамгийн дөрвийн 1-р нийтийн имлэгийн шинэ барилга баригдах болсон тул холбогдуулан нийтийн имлэгээс 2022 оны 169-р албан бичгээр барилгажих талбай төртөд байгаа гараж болон саяны танилцуулсан байшин буулгах юм хүсэлт ирүүлсэн дансан асуулах. За, засгийн газар Монгол Засгийн газар Азийн хөгжлийн банкны хооронд байгуулсан гэрээ хөнгөлтэй зээл босцоочдын гэрээний дагуу баригдах барилгын сонгоныхын дүрэгт ашиглалтанд орсон жишиг имлэгийн зур зүй баригдахаар зөвшөөрөгдсөн ийм байдалтай байна. За, бүртгэлийнхэн үнэн 403 сая 4,272 төгрөг 50 мөнгө. За, энэ гурван барилгыг дээрх шалтгааны улмаас одоо өмчийн бүртгэлээс хасах ийм тогтоолын төслийг танилцуулж байна. За, төлөөлөгчдөд хилцэн шийдвэрлэж хүсье. За, танилцуулахтай холбоотой асуулттай төлөөлөгч. За, асуулт байхгүй нь. Саналтай төлөөлөгч. За, саналтай төлөөлөгч алга байна. Төлөөлөгчдийг танхимдаа оруулаарай. Санал оролт явла, унлаа шүү. Асуудалч унлаа шүү. За, арчилсан намын бүлэг албан ёсны дүгнэлт байгаа юу? Хүн нам дүгнэлт байгаа юу? За, ардын нам дүгнэлт байгаа юу? За, эн чин хороодор орлоо ороогүй юу? Мегмар дарга тусгаалсан дүгнэлт гарсан юм уу, санал дүгнэлт? Ороогүй юу? А, за. За, тэгвэл намын бүлэг хороодор ороогүй юм байна. Тэгэхээр шууд тогтоолын төслөө уншия. Бүлэг орсон тийм. Тэгтээ тусгаалсан санал дүгнэлтгүй. За. За, тогтоолын төслийг уншиж танилцуулъя. Нийслэлийн өмчийн бүртгэлээс барилга байгууламж хасах тухай Монгол Улсын Засаг Захиргааны нутаг дэвсгэрийн нэгж түүний удирдлагын тухай хуулийн 35 дугаар зүйлийн 35-1-11 дахь зал, 48 дугаар зүйлийн 48-1 дахь хэсэг, төрийн болон орон нутгийн өмчийн тухай хуулийн 31-р зүйлийн 31-1 дахь хэсэг, 77-р зүйлийн 77-1 дахь хэсэг, нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн урлын тэргүүлэгчдийн 2014 оны 66-р тогтоолыг тус тус үндэслэн нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлаас тогтоох нэг. Улсын төсвийн хөрөнгө оруулалт Азийн хөгжлийн банкны хөнгөлтэй зээлийн хөрөнгөөр шинээр барилга баригдах болсонтой холбогдуулан Баянзүрх дүүргийн эрүүл мэндийн төв нийслэлийн ерөнхий боловсролын 28-р сургууль Хаан уул дүүргийн нэгдсэн имлэгийн баланс тус тус бүртгэлтэй нийт 1 тэрбум 28 сая 558,725 төгрөг 74 мөнгөний бүртгэл бүхий үн бүхий бүртгэлийн үн бүхий авсралтад дурдсан 3 барилга байгууламжийг агталж нийслэлийн өмчийн бүртгэлээс хасахыг нийслэлийн засаг дарга бүгд Улаанбаатар хотын захирагчид зөвшөөрсгөө. 2. Тогтоолын хэрэгжилтэд хяналт тавьж ажиллахыг нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын
төсөв санхүүгийн хоронд даалгасгүй. За хавсралт. Хавсралт. За нэг Баянзүрх дүүргийн эрүүл мэндийн төвийн сүрьягийн диспансерийн байр. За хавсралт бүгдээрэнд нь байгаа юм чи унших уу? Би зүгээр дурдчих уу? За 28 дугаар сургууль хичээлийн 1-р байр хаан ул дүүрэг нэгдсэн имлэгийн гараж уурын зуух угаалгын байр галтгооны барилга архивын барилга агуулах гэдэг ингээд төрөний дурдсан дүм бүхий. За тогтоолын төсөлтөд холбоотой асуулт санал. За асуулт санал алга байна. Тогтоолын төслөө батлая гэсэн томьёолоор санал хураалт явуулъя. За байж төлөөлөгч нар суухаар явуулъя. Зогсоогоор. Цуцлаа. Дахиад санал хураалт эхлүүлье. Цуцлаад дахиад эхлүүлье. Эхэлсэн шүү. Санал хураалт өгөрөө. Санал өгөрөө. Хуралдаан анхаарах шүү төлөөлөгч нар. За, тогтоолын төсөл батлагдлаа. За, 8 дахь асуудал. Нийслэлийн гэмтэргээс урьдчилан сэргийлэх ажлыг зохицуулах салбар зөвлөлийн бүрэлдэхүүн ажиллах журмыг шинчлэн батлах тухай. За хэрхэн төлөөлөгч та бүхэн энэ өдрийн мэнд хүргэе. За Монгол Улсын гэмтрэгээс урьдчилан сэргийлэх ажлыг зохицуулах гэмтрэг зөвшлөөс урьдчилан сэргийлэх ажлыг зохицуулах тухай хууль